Сайн байцгаана уу үзэгчдээ. Weekly База дугаар номер 2 та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За, бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд. Спортын сонь сайхнаас хэдүүлээ хамтдаа ярилцъя. Тэгээ эхний сэдв бол ер нь бол айгу гэгэл эхэлж байгаа. Нөө хөл бөмбөгчин Ганбаяр шүү дээ. Ааха. Ганбаярын гадаадын одоо Словакийн лигтээ яг 100 дахь тоглолтынхон яг баяраа тэмдэглэсэн тэр мөчийг хэдүүлээ хамтдаа хуваалцъя. Нөө юу те? Дээд лиг те? Яг нөө professional league гэдэг утгаараа те? Тийм, мэрэгжлийн лиг. Мэргэжлийн лиг гэдэг утгаараа те. 100 дахь тоглолтоо хийсэн байсан. Тэгээд тэр миний сонсноор хамгийн гоё нь юу юм бэлээ? Анх Ганбаяр дээд лиг цонгод очно. 2 дугаар лигт нь очиж тэр багтаа нэгдсэн юм байлээ. Тэгээ 2 дугаар лигтээ хамт бүр тэр багтаагаа амжилт үзүүлээд дээд буюу одоо 1-р лиг дээд лиг рүү бүр дэвшиг хүртлээр хамт тоглоод тэгээ саяхан 100 дахь тоглолтоо хийчихв те. Монголын хөлбөмбөгч дундаас яг мэрэгжлийн багт тоглож байгаа ер нь бол гоё төлөөллүүдийн нэг шүү дээ. Яг гадны. Тэгээд юу юм бэлээ? Бүх тэмцээний хүрээнд 124 тоглолтод оролцсон юм бэлээ. Яг лигтээ бол яг 100. Тэгээд яг 20 тэр чи хэдэн гол 20 хэдэн гол хийсэн 11 дамжуулттай явж байгаа. Тэгэхээр ер нь бол Ганбаярын карьер айгүй гоё явж байгаа. Тэгээд мань өөрөө бас залуу шүү дээ. 2000 оны хүүхэд анх Пушкаш академиас гарсан. Тийм болохоор бас яг Монголын яг нэг хөлбөмбөгийн урдаа барьж байгаа тоглогчдын нэг болсон байгаа. Тэгээ яг 100 тоглолтоо хийсэн бас Ганбаяртай баяр хүргье. За баяр хүргье. Тэгээ одоо бас энэ спортын хөгжил ялангуяа энэ багийн спортын хөгжил мэрэгжлийн лиг рүү их чиглэж байна. Одоо хөл бөмбөг ялангуяа. Одоо бид нар мэдээж Олимпиад U23 хүртэлх насны тамирчид оролцдог тийм Олимпиад хөл бөмбөгийн төрлөөр Олимпиас илүү нэр үнэтэй одоо лигүүд нь одоо энэ мэрэгжлийн лигүүд professional league гэж яриад байгаа. Тэгээ одоо 3-9-3 сагсан бөмбөг одоо ингээ яг мэрэгжлийн лигүүд одоо теннис байна те газрын теннис байна. Мэрэгжлийн лигүүд илүү хөгжиж байгаа яг ийм үед Монгол тамирчин тэр мэрэгжлийн лигт одоо тоглоно гэдэг бол бас нэг одоо спортын салбарын бас нэг том төлөөлөл Монголын нэг том төлөөлөл бий болж байна гэж ойлгох хэрэгтэй гэж би энэ харж байгаа. Тэгээ ер нь бол одоо манай сагсан бөмбөг ингээ хөгжиж байна дагаад тэгээ манад энэ цаашдаа энэ мэрэгжлийн лигүүд бий болох шаардлагууд ерөнхийдөө бас бий болж байгаа болов гэж харж байна эндээс. 2010 он гарснаас хойш ч нөгөө хамгийн анх мөрөн гадны лиг тоглохгүй явж исэн тий. За сагсан бөмбөгчдийн хувьд бол одоо Санчир Финлэнд явж исэн тий. Волейболын лиг дээр бол одоо Хандаа Японд тоглож исэн. Хангал Батцөөргөл олон тамирчид явж исэн шүү дээ тий. Тэгэхээр яг одоо ингээ хувь тоглогчдын хөгжлүүд бол байна тий. Хувь тоглогч нар бол олон улсын давчинд багийн спортын одоо төрлөөр хувь тоглогч нар бол олон улсад бол танигдаад сайн тоглож байна. Гэхдээ одоо дараагийн сэдв рүү шууд орох гэдэг л та. Энэ хөл бөмбөгийн спорт одоо хизээ хожих вэ? Та нар одоо юу гэж бодож байна? Олон улсад тий. Үгүй за олон улсад хийж байгаа тоглолтонд хизээ одоо хожихын төлөө энэ мэрэгжлийн тамирчдыг бэлтгэхийн төлөө тоглох юм бэ? Хизээ хүртэл зүгээр гол хийхин төлөө тоглох юм. Нэр төрийн нэг голын төлөө тоглох юм бэл гэж асуумар санагч чинь ер нь бол яг тэнийг нөгөө яриад байгааг ус үзэж гайхаж байгаа. Ягаад тэгэхээр сая манай Монголын U23 хүртэлх одоо насны жигшээ баг Азийн аврах шалралт тэмцээний өршин шатны одоо хэсгийн тоглолтуудаа хийлээ. За тэгээд хоёр тоглолтод нийлээд 13 гол алдсан байна. За эхний тоглолтод 50-ны жигшээ багтаа хийгээд Таиландын жигшээ багтаа хийгээд 6-0. За дараагаар нь саяхан юуны Малайзийн жигшээ багтаа гээд 7-0 гэсэн одоо ийм анти рекорд гэх юм уу юу гэмдэ тий. Тим үзүүд үзсэн. Одоо удахгүй хэсгийнхаа сүүлийн тоглолтыг Ливаны гişээ багтай. Ливаны гişээ баг нь одоо бас өндөр зэрэглэлийн баг байгаад байдаг. Бас хожих боломж маш бага. Тэгэхээр ямар ч одоо хэсгээсээ гарах байтугай хэсэгтээ бол хожил авахд хэцүү. Бүр гол оруулж нэр төрийн гол авахд хэцүү юм байдалд орчод байна л та. Тий. Тэгэхээр гэхдээ ингээд харахаар залуучдын ур чадвар гэдэг юм уу яг тоглогчдын харахаар гой тоглогч нартын дунд нь байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр яг тэр нь юундаа байд юм бол багийн одоо систем нь байд юм уу тасгалжуулагч юм уу эсвэл бидний нэг яриад байдаг нэг харс гэдэг нэг холбоороо явт юм болов яг юундаа байд юм бол уул нь энэ U23 их чинь бас гадаад тасгалжуулагч тасгалжуулаад авч явсан. Гэхдээ бэлтгэсэн хугацаа бас бага байсан баха. Хүүхдүүдийг нөгөө нэг бодлогоор оч гэх юм уу те суурнаас нь хөгжүүлэх юм болов гэж бодоод идэв штэ. Одоо гэхдээ яг нэг 2000-ад оны үеийг те 2010 оны үетэй харьцуулахад бол өнөөдөр байгаа хүүхдүүд чинь бүхэл гадаа талбайтууд үнэгүй болчихлоо шүү дээ. Маш олон хүүхдүүд хөл бөмбөг хичээлэл тоглоол энэ олон тэмцээнүүд болол энэ.
бодлогын түвшинд хөгжүүлэх ёстой болов уу гэж хараад байна шүү дээ. Тэрнээс биш сая ингээд Гамбайрын жишээг харж байна тийм одоо мөрөнгийн жишээ гадаад тоглож байгаа залуучууд бол байгаад байгаа. Ур чадвартай тоглогч байгаад байна. Ур чадвар байгаад байна. Тэгээд олон улсын төвшөнд манайх одоо болтол хэцүү л байгаад шүү дээ. Хідэн байр ухарсан л гин одоо Олимпич 206 улс ордог гэхэл манайх тэр нэг 190 80 хавцааны одоо бараг 20 жил болчихоо та. Хамгийн дээдэлтэй нэг 170 эд рүү нэг орж ирлүү яалаа. Тэгэл ерөөсөө 190 200 дээр л байгаад байгаа шүү дээ. Тэр жигсэж байгаа байр мэрийн бол бүр дурсгаач байсан юм байл шүү дээ сүүл рүү бүр. Тэгэхээр нөгөө нэг одоо энэ бодлого тодорхойлж байгаа шатны бодлого тодорхойлж байгаа. Тэгээ ер нь багийн дотоод менежмент гэдэг бид нар одоо сайн удирдах гэдэг бол сайн менежер байхыг хэлнэ гэдэг одоо ер нь бол хаасайг л өстой янз бүрийн юм дээрээ сонсож байгаа тийм. Тэгэхээр ер нь бол аль аль шатны бодлогын төвшөндөө энэ менежментийн асуудлыг энэ менежийн асуудлыг ерөнхийдөө ингэж зохицуулж авахгүй бол Одоо сагсан бөмбөгийн дийдлийг бол өндөр хөгжчлөө. Ер нь бол манай Монголын сагсан бөмбөгийн дийдлийг бол өндөр тий урд нь байгаагүйгээр хөгжиж байна. Тамирчдын санхүү мөнгөний асуудал ч гэсэн шийдэгдэж байгаа учраас олон хүн тамирчид сагсан бөмбөгөөр хичээлж байгаа. Энэ ч гэсэн нэг олон улсын давцанд амжилт гарах. Гуам байгааг бол бид нар Азийн хатанд орцсон гэдэг шиг. Азийн аврагт орцсон тий. Тэгэхээр энэ чинь урд нь сагсан бөмбөгийн түүхэнд бол байгаагүй амжилтыг бараг л гаргалаа тий. Дараа нь төдөлдөхгүй 27 оны Азийн аврагт ч юм уу тоглож байгааг бол үгүйсэхгүй. Тэгэхээр хөл бөмбөгийн дээдлийг маань өөрөө маш гоё зохион байгуулалтанд ороод тий. Нөгөө бодлогоо тодорхойлдог юм уу? Эсвэл тэр тамирчдын хангамж цалин мөнгө нөсд юм уу? Тэр хэрэгээрээ олон хүүхдүүд одоо тухайн спортоор тууштай хичээлд юм уу тий. Яг сүүлд нөгөө хөл бөмбөгийнхэнтэй уулзаад подкаст ярилцлага хийж байхад бол 16 хүртлээ ч юм уу 17 хүртлээ хүүхдүүд хөл бөмбөг их тоглоод байна тий. Тэгчээ дараа нь спортоо волейбол руу ч юм уу сагс руу ингээд солиод байна. Сольж байгааг чинь шалтгаан чинь өөрөө хөл бөмбөгийн дээдлэгт ч юм уу хөл бөмбөгөөр Монголд ингээд тоглох уу эсвэл сагс волейболоор тоглох уу гэдэг нь тухайн яг шилжилтийн насны дээрээ солигдоод байгаа юм болов уу гэж хараад байгаа. Миний нэг таньдаг ихчүүд хүүхэд нь одоо энэ хөл бөмбөгийн нэг активтай тоглодог байхгүй. Ер нь бол бас айгүй сайн. Тэгээд би яг ярьж хахад ер нь хүүхдүүдтэйгээ ч гэсэн айгүй ойр байдаг, багийнхантай ойр байдаг. Тэгээд ихч болохоор тийчээсэн. Эцэг эхчүүд одоо яг нэг юм эргэлзээнд орсон байна. Би хүүхдүүд хөл бөмбөгөөр явуулах уу, явуулахгүй юу? Үнэхээр хүүхд нь тэр спорт дуртай бүр хайртай. Багаасаа тоглоо явж байгаа. Яг нэг академиар ингээ өсөөд ингээл олон улсын тэмцээнд явж байгаа л те. Тэгсэн чинь яг эцэг эхчүүд нь болохоор яг тэр спортоос гадна нөгөө нэг талбайгаас гадуурх юм харангууд ийм эргэлзээ төрүүлэхээр айгүй олон юм үйл явдлууд болж байгаа. Тэгэнгүүт би хүүхдээ ирээдүйд нь яаж ингэж одоо юу чиглүүлэх вэ? Би үгүй гэж хэлэх үү? Эсвэл зүгээр өөрийг нь ойлгохтол эсвэл ингэж явж яах уу гэдэг нэг тийм эргэлзээтэй эцэг эхчүүд айгүй олон байдаг гэж сонссон байхгүй. Тэгэхээр би яг тэрийг сонсоод бас жоохон гайхчлаа байсан. Яах ёстой юм бол те. Одоо наач яг над дээр л тулгарсан л асуудал та. Манай хоёр үрч нөгөө улаан хөл бөмбөгийн хобби л байлаа шүү дээ. Бүр багасаа хөл бөмбөг тоглол. Тэгээд сүүлд нь одоо сагсаар хичээлдэг болчихж байгаа байхгүй. Одоо 14-т өвч сагс руу орж ин тэ. Тэгэхээр бид нар ч одоо яг чиний хэлж байгаа зөвлөдөд тэр танаа их чи ярьж байгаа зөв болчиход байгаа. Хүүхдийн мөрөөдөл тэр шууд чиглүүлэх юм уу тий шууд өөрчлөх юм уу хүүхд өөрөө юу хүсэх юм. Одоо энэ сагсан бөмбөгийн тоглогчдын цалин ихнээсээ зарлагдаад эхэлж байна тий. Тэрийг хараад волейболынхан манай багийн төсөв байна гэж шеэрлээд эхэлсэн. Тэгэхээр хөл бөмбөгийн багийн төсөв ч гэсэн тийм амар өндөр биш хаа. Тоглогчдын цалин бэлэн тийм сарын 2-3 сая ч юм уу тий сагстай харьцуулахад хамаагүй бага байгаад байгаа. Тэгэхээр нөгөө тамирчдын анхдагч хэрэгцээг шийдэж чадахгүй төвшөндлийг нь явж хахад тэр спортоор тууштай хичээлэх хүн цөөхөн болов. Тэг яг нөгөө дуртай хэдэн хүмүүс нь л хичээлнэ. Гэтэ одоо дуртай хүмүүс нь хичээлээ гэсэн ч нөгөө бодлого нь байхгүй, зөв систем нь байхгүй бол мянга дуртай хөл бөмбөг дуртай байгаад энэ спортоор цаашаа явахгүй, энэ спорт нь дэлхийд гарч чадахгүй ингээд дотооддоо ч ингээд Аз гэж. Тэг ядаж Аздаа гараад ирж зүүн Аздаа ч юм уу ингээд гараад ирж чадахгүй болоод ирэнгүүт тэр мянга дуртай байгаа гэдээ одоо би дуртай байлаа гэд ихсэн ч гэсэн тэгэл бас шантрах уйгаар шүү. Тэгэхээр одоо тийм л юм толгарч байгаа. Ярьсан шүү дээ хизээ хойчих вэ гэдэг. Тэгвэл тэр асуудлыг нэхэхэд бүр холоо юм шүү. Одоо тэгвэл та гураас нэг асуулт асууя заяа. За сагсан бөмбөгчд бол одоо ажил хийхгүйгээр мэрэгжлийн төвшөнд тоглоод байгаа шиг байна тийм манай Монголын дийдлигийнхэн. Хөл бөмбөгчд маань тэгэж чадж байгаа лөө. Хэцүүлтэй тэр бол тийм. Давхар заавал ажилтал байгаа бах те. Зарим нэгэн тоглогч нар бол яг хөл бөмбөг тоглоо явж байгаа бах. Гэхдээ тоон цөөхөн бах те. Цөөхөн. Тэгэхээр энэ асуудал шийдэгдээд дараа нь
тэр нөгөө одоо тэр танаа ихч үт юм уу те одоо та нар ч гэсэн хүүхдүүдэд бодно шүү дээ. Тэгэхээр за үнэхээр хүсэл мөрөөдлөө дагаж яж болон тамирчны карьер чи өөрөө 10-аад жил те 15 жил тамирчны карьер явна гэдэг чи өөрөө бас урт хугацаа шүү дээ. Тэгээ тэрнээс хойш юу ийх үү, яах вэ ийх үү те. Манайха чинь за спортоор хичээлээд уг нь бол одоо ингээд орлого олох боломжтой болчлоо. Арай өөр төвшөнд төвлөлчлөө те. Тэгсэн чинь тэр спортын төрөл маань өөрөө тэр хүний анхдагч хэрэгцээг ягаад амьдралын баталгааг нь даах одоо төвшөнд байхгүй бол баталгаагүй юмр бол явж орчиж байгаа байхгүй. Тэгээд сургуулаад одоо дуусгах юм уу, төгсөх юм уу, за яг төгсчий гэж бодъё сургуулаа, их сургууль ямар нэгэн байдлаар 21-т ч юм ортод 15 жил ингээд хичээллээд ямар ч ажил мэргэжил хийхгүй явж байгаа 30 гараад ирэхээр одоо яг юу хийх үү гэдэг баталгаа нь бас баг. Энэ ганц одоо хөлбөмбөгийн спортын төрлөл төр ч бусад төрлүүд төр бас золиос мангар их байгаа шүү дээ. Яндор бол дэлхийн аваргуулт юм уу, олимпиад гайгүй медаль авахгүй бол тэгээл тамирчны карьер ч өөр амар хэцэрсэлтэй байна шүү дээ. Та нэг өнгөрсөн дэлхийн авраар орсон нэг багийг санаж байна уу? 300 мянган хүн амтай. Исланд. Тэгээд хөлбөмбөг тоглож байгаа нөхдүүд нь зүгээр ажлынхаа хажуугаар сонирхолтой тоглож байгаа дэлхийн аврагт орж ирээд тоглож ирсэн гэлөө. Дасгалжуулагч нь өсчүн байсан үү те. Бүгд өөр өөр мэрэгжилтэй. 2-3 ажил давхар хийдэг гэсэн. Ягаад тэгэхээр нөгөө 300 мянган хүн амтай. Тэгэхээр тэрний ч одоо бараг 100 мянган хүүхэд гэж үзвэл хідэн нэмэгтэй хүн хідэн ажиллах хүч хідэн. Тэгэхээр зүгээр яг эндээс юу харагдаж байгаа юм гэхээр зүгээр бид нар ядчил бодлого зөв байгаад ингээд бидний ингээд зөв чиглэл. За яг санхүү мөнгө бол мэдээж чухал тийм хүний анхдагч хэрэгцээ санхүү мөнгө бол мэдээж чухал. Тэгвэл тэрнээс уртаад нэг ингээд орчин гоё байвал бид нар одоо нэг юм орчин гоё эрүүл тэгээд ийм очиход ийм тааламжтай ажилдаа бид нар ч гэсэн дуртай явна үсттэй. А тэгэхэд тийм орчин бүрдэхгүй байгаа шүү дээ. Лиг нь өөрөө тийм байхгүй. Холбоо нь өөрөө тийм байхгүй. Тэгэхээр тийм орчин нөхцөлийг бүрдүүлж өгөх удирдлага тэр бодлоо ингээд одоо ингээд харах юм бол хөлбөмбөгийн холбоо мангар том бүтцтэй айгүй олон талбай айгүй олон юм энэ ингээл эд хөрөнгө мөрөнгөтэй байгаад идэг хэрнээ болтгоо. Тэгээ ингээд харахаар дээдлэлт нь томорчоо доотлолт нь юм жижигхэн уруу арсан пирамид чиглэл зохион байгуулалтаа яваад байгаа. Үндсний шигшээ огт дуудагддаг тамирчид давхар өөр ажлыг явдаг шүү дээ. Тэгэхээр одоо бусад тоглогч нар ер нь ховор бах яг цалингаар явж байгаа. Тэгээ одоо зүгээр яг цалингаагаараа явж байгаа спорт гэвэл одоо сакс волейбол шүү дээ. Яг SM дээр. Бус нь бол бас одоохондоо хэцүү байгаа шүү дээ. Тий. Гэхдээ энийг зөв болгох юм бидний хувьд бол бодлого. Одоо тэгэхээр яг ингээд усаас тодорхой хэмжээний дэмжлэгүүд энэ сая татварын өнгөлөлт гэдэг чинь нэг ийм юмнууд ингээ гараад ирэхээр тамирчид гой бэлэн боломжууд компаниуд ч гэсэн гой боломжууд бий болж байгаа гэж харж байна. Хөлбөмбөгийн холбооны удирдлага бол нэлээд асуудал үүсэж байгаа сайхан сонгогдсон. Гэхдээ одоо үр дүнгийн хараагүй бийжэж бас тийм гэж ярихгүй зүгээр харъя тий. Үнэхээр дэлхийн номер 1 спорт хөлбөмбөг мөн маш их мөнгө цангуу эргэлддэг тий үзэлттэй байдаг. Энэ спортын төрөл Монголд хөгжөөсэй л гэж одоо маш их хүсэж байна. Бид нар хөлбөмбөгийн дэлхийн аварга болохоор яадаг вэ ингээл битүү асруудаар л үзээ сууж идэг гэсэн. Үнэхээр тэр үзээ суучдаг шүү. Тэр чинь хамгийн эрэлттэй спорт байна. Тэгэхээр Монголд хөлбөмбөгийн спорт хөгжөөсэй. Одоо энэ удахгүй лиг нь хөлбөмбөгийн дээдлийг эхлэх гэсэн сураг байсан. Гэхдээ бас эхлэх үү яах уу гэж бас л асуудал ах шиг байна. Тэгээ яг одоо шинэ удирдлагатай эхний тий лигийг харъя гоё. Хөгжөөсэй гэж хүсэж байгаа шүү. Хөгжөөсэй гэж хүсэж байна. Одоо тэр өчигдөр волейболын эмэгтэйчүүдийн дэлхийн аварга харахад таалан дээр шагнал гардуулж ямар ч дарга гарч ирсэнгүй ш. Таарсан уу? Ингээд үе үеийн домог тамирчин гарч ирээд шагналыг гардуулаад тэгээд цомхон хаалт тэгээд дуусаа. Тэр нөө ялчгаа волейболын яг тэр хальт ярихад бол волейболын дэлхийн волейболын холбоо шинжлэхтэй удирдлагууд нь шинжлэгдсэн. Тэгээд төлбөмбөгийн өмнө удирдлагтай ажилладаг их том тэр удирдлагыг тэр зохион байгуулалт маяг. Тэгээд бүгд зүйлүүд нь цоошин форматаар явагдаад хүмүүст үзгэж сонирхолтой болоод гоё юм байна. За тэр дэлхийн волейбол юм асуучих сая дэлхийн волейбол ярьж байгаа дээр бид нар бол ер нь дэлхийн янз бүрийн юмнуудыг ярьдаггүй тий. Тэгвэл монголчуудынхаа орж байгаа гадаадын тэмцээн болон дотоод юм. Бид нар нөгөө степ-арены дээр очил волейболын тэмцээн дээр ажиллахад тоглогчд нарт нөгөө маш их бэлэг өгöd идэв штэ. Тэгсэн чинь энэ соёл чи өөрөө волейболд байд юм шүү. Сая бүр бэлгээр бүр болж ийлээ штэ. Бүр гарч ирээ зогсон гутал зүгээр ингээ баг овоолоод нөгөө бэлгээд байхгүй. Тэгээ өөрөө спортын соёл юм билээ. Спортын соёл нь тэгэж төгссөн юм билий. Тэр бол маш гоё яригчлаа. Бүр амар гоё хүндэлдэг. За одоо ингээд нөгөө хөлбөмбөгийн яриагаа дуусгая. Тэгээд төгсгөлд нь хэлэхэд ямар ч спортыг очиод үзэхэд гоё байдаг шиг дээдлигийн тоглолтууд хэрвээ эхлэх юм бол та бүхэн нэг ч их суудаа зориод очиод бас тоглолт үзээрэй гэж одоо хүсэж байна. Өрөөлж байна. Тэг бүгдөө ингээд нөгөө шинэ удирдлагч гэдэг юм уу одоо ингээд асуудлууд байгаа тий. Тэгэхээр яг өөрсдөө ч гэсэн хичээгэл үзье. Бид нар ч гэсэн бас сурвалжлах
юм ажиллаа хийдгэр хийн очиод дэмжиж. Тэгээд дараа нь үр дүнгийн талаар ярилцъя. Дэлхийн номер 1 спорт Монголд хөгжөөсэй л гэж хүсэж байна. За үүнтэй энэ сэдвтэ яг хоршоод байнга нөгөө нэг яригддаг сэдв бас сагсан бомбог штэ. Тэгэхээр нөгөө л хэдүүлээ дээдлигээ яри. Хэдүүлгийн ярьснаас хойш зарлагдсан 2 легионоор тоглогч байгаа. Тэр хоёр том багт. 2 том багт. Хасын хөлгүүд, бишрэлт металл. 2 легионоор харснаа ер нь. Харсан. За хөлгүүдээс эхлэе те. Түүний байрал тоглолдог. Хүчний тоглогч бас тоглолдог. Тий. Хөлгүүд Одги гэдэг шүү дээ. Одги. Монгол Эф нэг одгийн надад одгийн хэлдэг гэдэг. Одги гэдэг. Монгол нэртэй байна. хөлгүүд багийн хувьд бол тэгэл ер нь 1-2 номер дээр тоглолдог нэг тоглогч, самбарын байрал дээр нэг тоглогч аваад үздэг л дээ жилийн жилд те. Тэгээ хөлгүүд ер нь импортер алж исэн тохиолдол маш цөөхөн баха. Алдчихсан цөөхөн. Тий. Гэтэ дэрийг нөгөө Одгигийн хувьд манай Одгигийн хувьд те. Одгигийн хувьд 99 он төрсэн юм байлээ. Залуухан. Одоо дөнгөж 26 настай. Тэгээд энд ирэхээс өмнө Португалийн лиг тоглож ирсэн. Португал Японы дээдлигүүд тоглож ирсэн байна. Тий. Японд тоглож байгаад хамгийн сүүлд Португал тоглоо. Тэгээд сая ирсэн. Тэгээд оюутан багт NC 1-р дивизион тоглож ирсэн юм байлээ. Тэгээд тэндээ тоглохдоо ч гэсэн бас оноо авалтаараа бага тэргүүлээд ер нь өндөр үзүүлэлтэд тоглолдог. Тийм тоглож ирсэн. Америк нөхцөл улс иргэн. Тий. Америк Билет лагсан юм билээ шүү дээ. Тийм том юм байлээ. Хайлайтын үзсэн. Том харагдчихлаа. Тэгээд хөлгүүдийн сонголт ингээд бодохоор хөлгүүд ер нь яаж сонголт хийдгүү те ер нь улирал болгон яг улирлыг төгсөх бүрэлдэхүүнх тоглогч нэг л тоглогчийг авч үлдээд бусдын бол ер нь улирлын дундор ер нь солиод идэв шүү дээ. Импортуудаа. Тийм импортуудаад. Тэгэхээр энэ удаагийн сонголт нь яг нөгөө нэг хөлгүүдийг би өмнөх дугаараас гэсэн хэлээд байгаа. Яг энэ одоо ирэх одоо хавар те нөгөө дөрвөн том лиг тоглох гэдэг байгаа. Тэр дөрвөн том лигт нь яг хэрэгтэй хүмүүс үү биш үү гэдгийг одоо хэдүүлээ дээдлэг хэлэхээр харъя да те. Монголд хэр эдээших нь үү, хэр тоглох нь үү. Тэсэл 2 м 6 см өндөртэй яг л өөрсдийнх нь хүсдэг байрал тоглоно. Тэгээд тэр чинь шийдэлттэй юм байлээ. Тэгээ одоо 2 легион руу зарласан баг болчихлоо шүү дээ. Ямэлэртэй. Одгитэй тий. Одгитэй. Одоо нэг Аз импорт авч таа. Одгитэй ган спорт дээр таарсан. Ямар ч бэлтгэлтэй орсон байл. Аа. Өнөөдөр өглөө таарсан. Манайха яаж хийж байгаа л ингээл Монгол нэр өгч гин тий. Чулуунаа гэлээ. Эрдэнэ жил оноо. Одги тэгээд яг л Монголд дуудлагын Өөрөө билет дуудсан амар юм байлээ шүү дээ. Тэр принц энэ гээд. Тэр чинь энтгийн хаанхуу. За дараагийн бишрэлт металл баг легион руу зарласан байгаа. За Брэдфорд. Тийм Брэдфорд. Брэдфорд NC 2016, 17, 18 онд тоглож исэн. Тоглогч байлаа. Метр 86 онтертэй. Жохон намхан. А гэхдээ ер нь бол SGP барил дээр ер нь тоглолцоод байгаа. Тэр нь бол SG дээр тоглох гэж чи юу? SF үү? SF дээр тоглолдог. Намх юм биш 186-д SF гэвэл намх юм тий. Тийм. Би бичлэгийг нүцсэн. Айгуу жижиг юм лээ. Гэхдээ Тэсрэлттэй. тоглохоноос гадна дамжуулалтын ур чадвар нь Тийм, дамжуулалтын урд тэгээ шийдэлтэй. Найруулах сайтай гэсэн үг нь тий. Юу хийсэн бэлээ? 2016 онд драфт нэг NBA драфт нэрээ сонгодог юм бэлээ. Тэгээ тэрнээсээ хойшоо бол ер нь одоо 30 настай. 95 он төрсөн. Тэгэхээр баг 8 улс 7-оос 8 улс дамжиж тоглосон байлээ шүү. Монгол 7 дахь нь. Монгол 7 дахь нь болж байгаа. Тийм. Өмнө 6 улс 6 тоглосон. улс дамжиж тоглосон. Маш олон улс одоо томоохон лигүүдээр тоглосон гэдэг чинь бас нэлээд бас туршлагатай. Бас нэг олон улс хүмүүс тоглож байгаа чинь нэг юм ямар ч оронд очсон нэг юм дасаа дуусах чадвар сайтай болчихдээ шүү дээ. Тиймэрхүү байдлын тийм туршлагатай тоглогч л ирж байна гэж харсан. Тэгэд яг нөгөө нэг бишрэл металл багийн фэнүүд болохоор Веслигээс дээрдэхүүгүй л гэсэн нэг юм хариулт Хүлээлж байгаа. Хүлээлт одоо үүссэн л. Веслийн бишүүл гэсэн юм байна. Ер нь бол 3 дээр тоглохгүй хаа. Одоо ууга 1 дээр тоглоод маргад 3 дээр тоглоно. Бараг SG дээр л тоглох гэж байгаа байна. Гэхдээ би PG ч гэж магадгүй. Би бол SG гэж харсан. дөө. Би бол SG гэж харсан. Ер Би нь ингэж харсан байхгүй яг тоглолтын арга барилыг үзчихэд надад харьцуулах. Одоо яг Монголд хамгийн сүүлийн үед ирж байгаа легионортой харьцуулж байгаа шүү дээ. Тэнгүүт яг Ямелер, Dwayne Miles энэ гурав ер нь яг яах бол гэдэг талаар зүгээр бодцоо байхгүй. Яг тоглолтын арга барил яг тэр хурцтай өөрөө ордог, өөр дээр нь хамгаалт хэрэнгүүд буцаагаад гаргацдаг те. Яг нэг тиймэрхүү арга барил нь ялангуяа Dwayne Miles-тай ч юм адилхан санагдаад байсан байхгүй. Тэгэхээр нэрхээр нийтлэл ямар ч тоглолтыг наа. тоглолтын одоо тэгээд Одоо удахгүй тэгээ нэг 22 хоногийн дараа лист эхэллээ шүү дээ. Тэгээд ярих юм, үзэх юм бүр л их болно шүү дээ. Дараараас лигүүд эхэлнэ те. жилийн жил нөгөө өнгөрсөн дугаар дээр чинь жилийн жил металл одоо юун дээр фейлддэг те. Импортер ямар нэгэн асуудал үүсдэг. Одоо бас сайн улирлын төвч тоглох импорт
бас багтаа үр нөлөөгөө авчирсаа л гэж. Гэтэ Весли бол амар байсан шүү болгоо. Тийм. Одоо тэр Монголист бол одоо сквоттой нийлцсэн. Багийн 2 амтрагч нийлцсэн байгаа. Тоглолт үзсэн явж байна. Монголист бол цаачин бол шартаа үзэх хаа. 3-3 нөгөө нэг тоглолтын дээр хамт явж ийн сошиалар бас. Весли чараа хурцлал юм уу? явж л. Бас л өөрийгөө хурцал тоглолдог. Өөрийнх нь байгаа байдал дээр юм уу хожсон юм гүлрүүл гэж юм л. Гүгөө. Тэгээ дотроо гэхдээ тэр чинь тамирчууны нэг тийм юу байгаа л та тийм. Тамирчууны одоо тэр тамирчууны сэтгэл зүйч нь би нөө хэлж гаднаа ингээд 50 байгаа юм шиг харагдаж дотроо бол ингээд төрөл бүр юм болж Галаа болж байгаа. галаан болж байгаа юм галзуу хагас галзуу шил байдаг гэж. Весли шиг тийм сэтгэл зүйтэй хүн бол алнаа болно. Тэр үнэхээр алуурч сэтгэл зүйтэй юм байна. Тэгээд хит их юм боддог хүн тоглож чаддаг. Одоо нөгөө өмнө ярьсан тархин дотор нэг булчин чангардаг. 50 бөгөөд ингээд жоохон хагас мөлөө байлгч юм хүмүүс ч бас алуурч сэтгэлээтэй байдаг гэдэг. Одоо бид нар Веслиг мэдэн шүү дээ. Тэгэхээр одоо ирж байгаа энэ импорт тоглогчдод маш олон болох гэдэг тийм. За олон улсуудаас 2 импорт тоглогч тэнгүүдэд дээрээс нэмээд Азаас нэг импорт тоглож ихээр хэдүүл ирж маш олон импортод 30 импорт харах нь Тийм шүү дээ. 10 багийн буруу гэдэг. тийм бодох нь шүү дээ хамгийн бага. Тэгээд дээрээс дээрээс- хоорондоо солигдоод байна гэд бодохоор ч бас. Хөгжлийн лигийнхэн бас одоо энэ жил ингээд бүрэлдэхүүн чангарч байгаа бас импортод гоё За импортод ирэх баг. тэгсэн өнгөрсөн жил хөгжлийн лиг тоглож байсан. Ховч шонхрууд маань Росига авчирна гэсэн бас шуун байлээ. Брендис Росро. Тий. Брендис Росс. За Брендис Росси талаар бол өнгөрсөн жил бид нар нөгөө лигийн иргэн тойрон тэгэл статистик булангуудыг хийжсэн тий. Налах Бизон тогтоо 3-3 амжилттай байжгаад Бизон багаас хасагдаад ховч охрууд багт хөгжлийн лигт тогссон. За хөгжлийн лигт бол ёстой зогсоогдоогүй дээ. Тэгээд явсаар агаал бага дээд лиг рүү гаргаад ирсэн. Би бол одоо ховч охрууд баг бол Брендис Росст хүндэтгэл тэгээ баярлаагаа хийгээд дуудаж байгаа болоо гэж бодож байна. Инхэн ч бас зөв бах тий. Хөгжлийн лигийн багыг дээд лигийн баг руу оруулахад Российн нөлөө бол хасар өндөр байсан тий. Тэгээ нөгөө плейн дээр баг налаахтайгаа таарчгаасаа гэдэг яриануд бас гарцсан байсан тий. Тим л их шартаа хурцлагдаад тоглолдог. Бас гоё тоглогч шүү дээ. Тэгэхээр ирэх баха. Би бол шуум гэхээс илүү баг хогч шонхрууд бол ягаад аваад ирж болдгоо юм тий. Авцраа тоглуулад үзье. Дахиад солих боломж ч байгаа. Тэр хүнд ч гэсэн бас баярлаагаа үзүүлээд хүндэтгэж чинь гэдэг чинь спортын нэг гоё хэсэг шүү дээ тий. Тэгээ лигтээ бүр дахиад үлдчихвэл тээ. Дүүл бүр гоё юм шүү. Гоё. Форумтай байгаад энэ зууны форумудаа хэр байгааг л тэгэл тоглох хэлээр харъя да. Саяхан Америк нэгдсэн улсад NBA-д нэг хэрэг одоо мөрдөн байцаах шатанда яваал спортын мөрдөн байцаах гэх тээ ярьж байгаа нэг хэрэг байгаа. Тэр бол нөгөө Кавай Леонард за гэрээнээс гадуурх мөнгөн дүн Circumvention. Ингээ ширээн доогор мөнгө авцсан байгаа шүү дээ. Ширээн дагуур мөнгө авсан. Ер нь бол малттай гэд яригдаад байгаа. 19 онд 18 онд Торонтод авраг авчаад 19 онд PGT нийлээд Clippers-д ирсэн тий. Тэгтээ цалингаа багасгаад ирсэн гэх. Тий. Одоо тухайн үед бас тий нэлээд баг. Тэгээд Ирэхээс өмнө тэр чинь зөндөө юм болсон шүү дээ. тий өчнөө юм болсон шүү дээ. Тэгэл нөгөө шомууд гадар тим юм нэгсэн, хаус нэгсэн, хувийн онгоц нэгсэн энэ гээл ярианад өчнөө явж ирсэн шүү дээ. Тэгсэн сая бол одоо тэр circumcision гэдэг заалт байдаг юм байна. Одоо NBA-ийн дөрмөнд яг тийм заалт байдаг. Гэхдээ өмнө тэр одоо заалтаар нэгч тамирчин торгуулах юм юу яаж байгаагүй, бандуулж байгаагүй. Тэгээ одоо бүр анхны тохиолдол гэдэг байна. Тэгээ дөрөв нь бол хэрвээ илэрчвэл бандах юм байлээ. NBA-с банд. NBA-с бандна. Дээрээс нь хийсэн багийн эзэн өөрт ажиллаж хэлүүлнэ. Менежер өөрт ажиллаж хэлүүлнэ. Тий. Тэр гэрээд холбооц хүмүүс бүгд байх. За энэ хэрэг бол Америкийн нэгдсэн улсад яг тэр нөх хууль дүрмийн дагуу явагдаж байгаа. Шалгалтаа яаж байгаа. Асуух гэдэг юм болохоор Монголд одоо лигийн хажууд яг ямар хууль дүрм байдیں۔ Дүрм журам байдیں۔ Тэнгүүтээ яг энэ процесс кейс Монголд байх боломжтой эсвэл байдаг болов. Одоо наач залингийн зэс чинь хязгаарч байхгүй хин хэдийгч авж байгаа тодорхойгүй тий ямар ч хязгаар байхгүй баг бол өөрөө төсөө шийдээд хинийг авцрах нь бараг нээлттэй тийм учраас ч кассас ирсэн байгаа шүү дээ. Хэрвээ хязгаарлалтай байсан бол ирээч үгүйчүүл гэдэг асуудлууд ирэгдэн шүү дээ тий. Тэгээд тэнд нь зөвхөн цалин ярих юм уу тухайн тоглогчдод нөх урамшуул орох юм уу бусад одоо нийгмийн хангамжтай янз бүрийн юмнууд нь орох юм уу одоо наа чин бол давхар гэрээний асуудал ирэгдэж байна тий сурталчилгааны. Тэгэхээр Монголд бол одоогор байхгүй. Гэхдээ өнгөрсөн дугаар дээр бид нар ярьжсэн да. Хэрвээ ингээд цалингийн хязгаарлалт тавьчих юм бол хэн шалгах вэ гэдэг асуудал чинь л яригдах байхгүй. Одоо наа чи бол ингээд NBA амар шалгалт хийж байгаа тэр API маань шалгаал ингээл комисс гарч ажиллаж байгаа шүү дээ. Тий. Манайх ч тэгэхээр нөгөө хуулиндаа
нөгөө хүний иргэний даас масаж одоо тэр татвар шалгаж гин, прокурор шалгаж гин, цагдаа шалгаж гин ч гэдэг юм уу те. Өөр хүн шалгахгүй шүү дээ. Тэгэхээр лиг тэрийг шалгах хэрэгтэй болох бах. Эсвэл лиг ямар нэгэн мөрдөн байцаах газруудтай хамтарч ажиллах бах тэгж ижил орох бах. Тэгэхээр Наач бол болоогүй ер нь бол болоо. Яг дээд нөгөө нэг хязгаар айл манайх тогтоогд. Яг өмнөх дугаар дээр хэлжсэн. Манайх одоогор тэр зохицуулалт нь хийгдээгүй байгаа учраас тэрийг одоогор шалгах ч юм уу одоо илрүүлэх гэх юм юу юм те. Гэхдээ тэрийг одоо шалгаж яах юм? Тийм харин Одоо энэ- шалгаж одоо. Би бол зүгээр энэ дээр ийм л юутай бодолтой байгаа юм. Одоо энэ хурцтай хөгжиж чинь тэгээ манай Монголын сагс. За тэгээд ийм дүрм байх хэрэгтэй юм байна. Би зүгээр эднээс нэг харсан зүйл нь тэр дүрмээр өмнө нь нэгч тамирчин шалгагдаж бандуулж байгаагүй ямар нэг асуудал үүсэж байгаагүй гэсэн мэдээлэл авсан. Тэгэхээр манай бид нар ч гэсэндээ ирээдүйд гарч болох нөхцөл байдлаас одоо урьдчилан сэргийлэх зорилгоор яг энийг хамгаалсан дүрмийг бид нар хийх хэрэгтэй байна. Тэгэхээр яг эндээс зүгээр дүгнж хэлэхэд бол бид нар энэ лигийн дүрм зохицуулах гэдэг нэгдүгээр ил тод бөгөөд тамирчид бүгд мэддэг. Тэгээд дээрэс нь ийм асуудлууд үүсч болдог гэдгийг зөв одоо өмнөх дугаар дээр мандах ярьжсэн шиг МБ бол 75 жил явцсан толио сургач гээ. Тэгэхээр эндээс бид нар сурж авах юмаа сурж аваад магадгүй цаашдаа ийм бий болвол бид нар энээс хамгаалсан дүрм журам иймэрхүү юмнуудаа отоос бэлжих хэрэгтэй болов гэж харж байгаа. Би асуултаа дахиад бүр тодтогоод нэг асуугаад үзье. Кавели онортой хэрэг дээр болохоор авга ах нь ер нь бол холбогдоод яваад байгаа шүү дээ. Хамтарсан компани гэдэг. Тэгэнгүүт Монголд хэрвээ за нэг тоглогч жишээ нь за Ирмүнэ нэг багта гэрээц. Би Ирмүнэгийн гэр бүлийн нэг арих нь ах махан те. Тэгсэн чи би нэг өөр баг над дээр ирээд чи дүүгээ манай багт оруулчих. Би чанд мөнгө өгье. Ийм тохиолдол байгаа л. Байгаа шүү дээ. Байгаа. Би мэдчихэн гэхдээ хэлэхгүй. Байгаа шүү. Найзууд хоорондоо хийсэн дунд ингээрээ бизнесийн түншлэн гэрээ тэр компани чи ингэдэг гисэн ирээ байгаа шүү. Ер нь бол тийм хор бас байдаг л те. Ярьчих юм яах. Эцэг байгаа хаа энэ чинь хүний л нийгмийн харилцаа шүү дээ. Хүнд л байж байгаа одоо гадаад Америк гэдэг юм уу, Европ гэдэг юм уу, Аз гэдэг юм бүгд л адилхан хүний л харилцаа шүү дээ. Тэгэхээр нөгөө өсгөө чи тэгчгээ би тэгээл та гэдэг юм байж л байгаа байхгүй юу? Чи тэр компани чи яасан? Ядаргаад тэр тим татаад байна. Тэр чи би нийлээд. Гэтэ яг ер нь бол одоо лиг цааш та иймэрхүү өөрчлөлтүүдэд оруулах болгонд бол одоо тэр журамдаа залтуудаа оруулах байлгүй. Монголын лиг хизээ те одоо цалингаа зарлахын төсөв хязгаарлах ёстой ч юм уугүй ч юм уу. Заавал тэр Америкт байгаа төсвийн хязгаарлалт Монголд хэрэгтэй ч юм уугүй ч юм уу судалгаан дээр л тогтох байлгүй те. За болоогүй бах уу энэ. За өнөөдөр 9 сарын 8-нд яг лиг эхлэхэд нэг 22 хоног дутуу байна. За энэ бараг л багуудын үнцэн рострууд бараг л бэлэн болчиход байна те. Бараг импортуудаа л авчирчвал бараг Монгол тоглогчдоо бараг бүгдийг хувааж аваад бараг 10 баг хуваагаад авчлаа. За энэ 100 хамгийн олон тоглогчтой гэрээгээ өндөрлүүлж хамгийн олон тоглогчтой чинээр гэрээ байгуулсан багуудыг ямар багууд гэж бодож байна? BCH Knights F2 л та. За BCH Knights баг хэдэн тамирчтай гэрээг өндөрлүүлсэн бэ? Өнгөрсөн жилийн лиг тоглолцсон. Дээд лиг тоглолцсон сошо. Хэдин тамирчтай гэрээгээ дуусгар болгосон мэй гэж. Эндээс нөгөө нэг юу орж байгаа шүү. Зодыг тойсон тоглогч тас орж байгаа. 14 тоглогчоос нэг 4 5 л үлдсэн байгаа бах. Би бол тэгж чинь явцсан баха. 5-ын баг нэрлэлчгүй. Эрдэнэцэгт үлдсэн байгаа бах. За дөлгөн мөрөнд үлдсэн байгаа. За нөгөө Нэмбат үлдсэн байгаа бах та. Үгүй төгөлдөр үлдсэн. Өөр байгаа мó. Байгаа. Нотнгийн руки байгаа бах. Тий. Энэ жилийн руки бас байгаа. Энэ жилийн руки ч яг шинээр авсан. Нотнгийн руки нь байгаа хэм бэлээ. Тэгээд ингээд баг 4 5 л үлдсэн баг. Тий. Энэ жил BCH Knights баг нийтдээ 8 үндсэн одоо гэрээ багс 8 тоглогч явуулсан. За үүнд бол мэдээж одоо мөг болд угаа зодог тайлсан учраас энэ тоонд орж байгаа. За тэгэхээр яг үндсэндээ үнцэн ростерс 6 хүн хасаад нийтдээ шинээр нэмээд 7 тамирчтай шинээр гэрээ явуулсан. Энд бас рукед нэг тоглож тэгээд дээрэс нь 6 тамирчин багтаа нэгтгэснээр одоо энэ лигийн энэ 100 одоо хамгийн олон солилцоо 8 хийсэн баг болсон байна. За хоёрт нь болохоор бишрэлт металл баг бас 5 тамирчинтай гэрээг өндөрлүүлээд шинээр 5 тамирчин авсан байна. За SJ Apps баг за 5 тамирчинтай гэрээг өндөрлүүлээд за 5 цоошин тамирчин гэрээ хийж нэгтгэсэн байна. За энэний араас нь бас сэлэг боднос баг маш одоо олон өөрчлөлт хийсэн байна. Тэд нар бас 4 тамирчинтай гэрээг альбиасаар өндөрлүүлээд 5 тамирчин шинээр нэгдсэн байна. За энэ дундаас бишрэлт металл багийг стоцвол үндсэн BCH Knights сэлэг боднос SJ Apps багийн бүрэлдэхүүн дээр энэ нэмэгдсэн 8 5 5 гэдэг тоонууд нь бүгдээрээ гарааны түвшинд тоглогчтой.
Монгол тоглогч. Тэгэхээр дандаа том тоглогч л гэсэн үг шүү дээ. Гараагаа тэрчгэн. Өсгөө санаж байна уу? Нөгөө лиг эхлэхийн өмнө хэдэн хувинд өөрчлөгдсөн бэ гэдэг нэг тоо гаргаж ирсэн шүү дээ. Тэгсэн чинь одоо 22-оос 23 оны улирлаас 23-оос 24 оны улирлаас 24-оос 25 оны улиралд багуудын нийт шидэлжилт хөдөлгөөний хувь нь 45% та гарч ирсэн байхгүй. Өөрөөр хэлбэл 14 тоглогч байгаа шүү дээ, тий. 14 тоглогчийн 45% гэдэг чинь нэг баг доор хаяж 6 хүн өөрчлөлтөг. Нодон чинь ихэвчлэн 7 сольсон, 8 сольсон байсан, тий. Энэ жил бол ингээд яг саяны тооноттой харьцуулахад бол арай багасцсан тоо харагдаж байна, тий. 5 гэвэл 14-өөс 5 гэдэг чинь бас байж болох. Нөгөө тоглогчдын одоо гарааны төвшөнд тоглох хэмжээний тоглогчид солигдсон гэдгээрээ илүү одоо энэ Том шилжилттэй. том шилжилттэй. Илүү шуугантай байдаг. Энэ яагаад том шилжилт болж байна гэхээр Монгол улсын үндэсний шгшээ баг болон бас 3 эсрэг 3 шгшээ баг тоглож нийтдээ 6 тоглогч дээдлэгтээ эргэн ирж болон шинээр нэгдэж байна. Дахиад 2 нэмэгдсэн. Дахиад 2 нэмэгдэнэ. Тэгэхээр нийтдээ 8 тоглогч одоо дээдлэгтээ эргэж ирэх гэдэг шүү дээ. Гарааны төвшний. Гарааны төвшний Монгол улсын үндэсний шгшээ багийн 8 тоглогч ингэж нэмэгдэж байгаа учраас энэ тоо энэ өөрөө чанар нь энэ дээдлэгийг дахиад өндөр болгож байгаа байхгүй. За гадаадаас анх удаа Монголд ирж тоглож байгаа гэвэл мэдээж маргад байна те. Монгол улсын шгшээ баг тоглож байсан гэвэл Дөлгөөн лиг тоглож байгааг баха. Гавьгийн дөлгөөн. гавьгийн дөлгөөн үү? Дээдлэх тоглоог үстэй. Дээдлэг тоглоо харин би хэлэх гээд байна. Тэгээд гавьгийн дөлгөөн ирж тоглож байна. За мөн дээрэс нь за гадаадын лигт тоглож исэн мөртлөө яг шгшээ багт тоглоог гэж гэсэн сугараа ирж байгаа. Шгшээ багийн гэхдээ өртгсөн бүрэлдэхүүнд дуудагдчихсэн тоглож ирж байна. За тэгээд бусдын таад хэлүүлдэггүй мэдчихэж байгаа хэ те. Тэгээ ган эрдэн буцаж ирсэн. Ган эрдэн гэх мэт одоо манай Монголын шгшээ багийн шилдэг тамирчдыг хэдүүлээ эргэж одоо энэ улирлаас дээдлийн талбай дээр бүгднгийн нэг дор өрсөлдгийг харах нэ. Тэгэхээр сайхан байна. Эсвэргээрээ Бодносын нөгөө нэг Америкээс ирж байгаа тоглогч бас шгшээ багт дуудагддаг тоглогч. Тий. эсвэргээрээ шгшээ огт дуудагддаг байсан тоглогч нар хөгжлийн лиг тоглохоор болсон байгаа тийм. Гангийн бэлгүн Тэмүүжин төлөвлөд тоглогч те. Болдоо эргэж ирсэн. Одоо боги 20 хугацаанд дуусгаар эргээд одоо талбайдаа гарч тоглож Нэг сарын 1-ээс байгаа сте. Тэрээс гой баг бүрдсэн байлээ. Ахлах тасгажуулагчаар нэрээ Амбог буюу Амбог. баярт. Арфтын өнгөрсөн удиралд Арфтын тасгалжуулагч байсан. Сүүлд Эвстэй ажиллаж туслах Хэд коучер. Хэд коучер ажиллах болсон. Тэгэхээр бас хөгжлийн лиг өрсөлдөө нэг бас өнгөрсөн дугаар дээр хэлсэн. Бас мөн адил маш сонирхолтой. гал гаранда. Өрсөлдөх багууд маш одоо хүчтэйгээр орж иж байна да. Сая дээр бас импортууд дээр Kenny Wood инженер дээр Монголоос 3 баг санал тавьсан гэсэн шуум явж ил. Тэр ялааны ялварч эрэгтэй ялвар шүү дээ. Тий, үн Тэгж төсөрлөлтэй. хэлж болохгүй гэж Тэр зүгээр волейболчин богоо шүү дээ. Kenny Wood инженерийн тэр нөгөө нэг өнгөрсөн жил ярьжсэн те нөгөө иргэжлийн асуудал гэсэн чинь тэр чинь бүр 7 сарын 9-нд батлагдсан блэ тэр хууль нь шинэ хууль нь. Шинэ заалт орж ирсэн блэ. 9-р зүйлийн 3 9-3 гэдэг заалт. Тэрэн дээр яг тэр ганц спорт гэлтгөө. Ер нь олимпийн төрөл ордог спорт болон шинжлэх ухааны чиглэлд амжилт гарах боломжтой тамирчныг ерөнхийлөгчийн зарилгаар иргэншил олгож болно гэсэн заалт. Тэгээд иргэншил олгох чинь бас айгүй олон асуудал байд юм байна. Би тэр хуулийн ингээ сая өглөөхөн харж ирсэн. давхар иргэншил гэсэн үг шүү дээ тэр хүнд бол. Давхар за тэрийг нь бол би сайн мэдэхгүй шүү. Давхар иргэншил биш баха. Давхар Тэр шин. чинь үндсэн иргэншлээсээ татгалзчихж манай Монгол улс иргэн. Одоо юм байхгүй юу? Үндсэн хуульчин өөрөө тэр давхар иргэжлийг зөвшөөрөхгүй байгаа шүү дээ. Тэгэхэд өөр дагуур хуулиуд тэгж зөвшөөрөхгүй яа. Тэгэхээр хүн болгоо ижил тэгш хэрэгтэй гэдэг утгаараа. Харьяатын хууль гэдэг хуулийн залт байд юм байна. Тэрний 9-3 дээр яг тэр шинжилсэн югаар батлагдсан байна. Тэн дээр бас нэг гоё юм нь гэмт хэрэг толбогдог байх. Зайлшгүй шаардлага үүд юм байна. Одоо нөгөө back history буюу ямар нэгэн гэмт хэрэг толбогдож исэн одоо гадны иргэд ялангуяа гэмт хэрэг тэн дээр толбогдож исэн тохиолдолд бас тэр иргэншлийг хүлээж авах юугээд нэгийн 9-р зүйлийн нэгийн 4 дээр нэг заасан байдаг юм байна. Бусад тохиолдолд зүгээр Монголын иргэн өсөж байгаа иргэншлээсээ татгалж байгаа хүмүүс болохоор заавал монгол хэлтэй нэргээ шаардлагууд байдаг бол яг тийм спортын амжилт болон шинжлэх ухааны чиглэл амжилт гарах боломжтой хүн Монгол улсын иргэн болох хүсэлтэй байх юм бол тэрийг ерөнхийлөгчийн зарилгаар тэр монгол хэл мэддэг байх шаардлагатай юм гэсэн тэр заалтуудыг харгалзахгүйгээр бусад заалтууд ингээ шаардлагуудын заавал биелүүлэх хэрэгтэй байна. Тэн дээр нь гэмт хэрэг толбогддог байх шаардлага. Шинжлэх ухаан гэдэг нь ямар гоё юм тий? Тий, олимпийн төрөлд амжилт гарах боломжтой болон шинжлэх ухаан ингээ. Тэгэхээр аль алийг орхигдуулахгүй юм байл давхар иргэншлийг болж зөвшөөрөхгүй байх. Тэр бол ойлгомжтой асуудал байна. Нөгөө нэмэлт шаардлагууд байдаг шүү дээ. Сая 91 хэлээд байгаа тэр монгол хэлтэй байх нэ тэрээс ч юм уу нэлээд олон шаардлагууд байдаг. Тэдрийг л жоохон зөвлөрүүлж байгаа л хууль.
Тэгээд Монгол улсын иргэн болох гээд төсөлтөө өгч байгаа хүмүүсийн чинь нөгөө нэг тагнуулаас шалгана. Энэ одоо тагнуул уу юу вэ те ямар учраас Монголын иргэн болох гээд байгаа ч гэдэг юм. Спортоор орж ирж байгаа хүмүүст нь арай жоохон уян зөөлөн зохицуулттай л тийм хууль баг л та. Наадмын батлагдлаа. Тэгээд 7 сард батлагдсан 7 сарын эхэнд батлагдсан хууль лээ. Тэгээд яг хөө сая тэр Kenny Witten Jr. чинь манай Монголын иргэн болох гээд өнгөрсөн жил бас нэлээд яригдж байгаад өөрөө бас иргэншлээсээ татгалзах юм уу энэ документ энэ дээрээ бас өсөлтийн дээрээ гаргаа явж ирсэн. Тэгэхээр бас Монголын лигт одоо дээд лигт энэ үйлрэл бас бид нар харж магадгүй юм байна. Вүтний нөгөө яг тэр иргэншил солих талаар бид нар нэг ярьслага авч ирсэн. Одоо комментээр оруулчих. Та нар хүсвэл Вүтнийг яг юу ярьж ирснийг үзвэл. Бас ямар амьдрал туулсан, ямар хотод амьдрал тийм бас үнэхээр хэцүү амьдралаас гарч ирсэн, хэцүү газар амьдрал. За хэцүү газар гэж хэлэх юм жоо тааш тий. Хэцүү нөхцөлд амьдрал. Хэцүү нөхцөл. Тэр чи одоо ингээд банкын тэр гардаг, гэрээсэж гардаггүй байсан үе байсан гэж өөрөө ярьж байсан. Одоо бол харьцангуй гайгуусан. Гэхдээ л ер нь аюултай тооцогддог гэх тийм хотоос өөрөө гарч ирсэн. Тэгээ ер нь амьдрал нь бол тийм хангалуун байгаагүй тэр ингээд би яг ярилцлагын өөрөө камераар згсаа сонсч ирсэн үний хувьд бол бас их зөв дээдлэг дээр өөр. Сагсан бөмбөгийн дээдлэг иргэн тойронд. За дээдлэг дээр одоо ч иймэрхүүл мэдээлэлүүд байна да. Сагсан бөмбөг дээр бол мэдээлэл байгаа шүү тийм ээ. Сагсан бөмбөг дээр Монгол улсад анх удаага U16 насны Азийн аврах шалрал болох тэмцээн болоод өнгөрлөө. За Австралийн шгшээ гэдэг баг бол Аздаа үнэхээр томдж гинөө. Аз юм уу? Австралиг хасъя. Тэгэхээр дээгүр доогоор ярьж хасъя гэдэг. Том баг биш үү те. Хоёр аргумент байна л те. Одоо олон улсын тэмцээнд Азаас нэг баг орох гэхээр Австрали эрхийг авчдаг гэж асуудлууд нэг талыг бариул. Нөгөө талд энэ багтаа чинь тогломоор шүү дээ. Бас хөгжмөр шүү. Энэ багч одоо Америкуудтай алдсаж байна, Канадуудтай, Европуудтай алдсаж шүү дээ. Одоо нөгөө яг олимпик шишээ баг нь тий алцаад байгаа байхгүй. Тэгэхээр энд бэлтгэж байгаа хүүхдүүдтэй эдний ядаж нэгдүгээр баг нь эрдгүү баг гэхэд хоёрдугаар багт нь бид нар олон улсын төвшин тоглож игэл Азийн баг үуч хөгжих юм шүү тий. За нэг юм харсан уржигдэр болсон тоглолт ёо тэр хагас шигшээ Япон бурны хагас шигшээ тоглолт шүү дээ та нар бодоо. Хагас шигшээ тоглолтод 36 оноо алдаад өөрөөсөө 101 оноо авчих. Нөгөө баг нь Азийн томоохон төлөөлөл Япон шүү дээ. Японыг тэгж 36 оноо гэж юу гэсэн үг юм бэ? Нэг 9 оноо алдчих. Үед 10 оноо ч хүрэхгүй алдчих. 9 оноо алдчих. 9 оноо алдчих. Амар байгаас. Бүхэл бүтэн 10 минутанд тэр Япон Австралийн эсрэг 10 оноо авч чадахгүй шүү дээ. Тэгэхээр яг манай U16 шгшээ баг бол 3 хожигдол хэсгээс бол мултарсан тий. Энэ дээр бол 16 хүртэлх насны буюу дандаа л 15 та 14 хүүхдүүд л тоглож байгаа. Сагсан бөмбөгийн хөгжил бол хөгжиж байгаа. Одоо энэ тэмцээнийг Монголдо зохион байгуулж ийн гэдэг маань бас нэлээд том туршлага болчлоо. Цаашдаа ч гэсэн ийм тэмцээнүүдийг бол авах бах, оролцох бах, цаашдаа хөгжөөд явах бах. Нэлээд том туршлага боллоо. Хүүхдүүдийг уйлж байгааг харах бол өстой амар байлаа. Бүр уг нь бол Малайзыг хожино гэж гарч ирж байгаа тий. Ер нь бол төвшин ойролцоол баг. Өмнөх нөгөө Малайзын Хятад Солонгостой тоглосон тоглолт, манай Хятад Солонгостой тоглосон тоглолтын дээр бол агуулгын хувьд манайх арай илүү байсан. Солонгостой их гоё тоглосон тий. Тэгээд Малайзтай хожигдчихоор их хэцүү харагдлаа хүүхдүүдийн. Хэрэг хойдсон бол 16-ад 16-ад шалгаад. Хэсээсээ гарах одоо. Тий, хэсээсээ гараад. Одоо хэсээсээ гараад нуглааны тоглолт гэж ярьдаг шүү дээ. Нуглааны тоглолт. Тэгээд гарна гэдэг чинь хүүхдүүдийн сэтгэл зүйд амар байхгүй. Тэгээд ингээд тоглолчин гэдэг чинь ер нь бас маш том туршлага л да ер нь л. Азийн авраг гэдэг нь нэрийн дор явж байгаа тэмцээн шүү дээ. Үрдэлсэн шатмат биш юм чинь. Азийн авраг шалгалт тэмцээн. Тэгээ саяны бүрэлдэхүүнд бол тэгэл ирээдүйн дээдлигийн гой тоглогч нар байгаах гэж ер нь бол итгэлтэй. Тэгж гэдэггүй ер нь олон улсад тоглох хэмжээний ч тоглогч. Тэгэхээр залуучуудтай хэлэхэд урмаа битээ хуглаараа тэгээд хичээгээрээ. Тэг хичээгээрээ бэлтгэлээ сайн хийгээрээ. Амжилт хүсье. Тэглийн амжилт хүсье. Боломж биш, үргэлж биш үү. Тэг. Өөрийгөө хөгжүүлээрэй л гэж хэлнэ. За дөнгөж заяаг хэлсэнтэй дээдлэгт олон улсч тоглох магадaltaй гэдэг. Яг нэг залуу манай монголчуудыг өсвүүлэхэд зүрхэнд нь тезэр яваад байна. Шарж шанцын инхи хот маань. Энсийн одоо сүүлийн жилээ тоглох гээд. South Carolina. Тэг. South Carolina мөн үү? Мөн. Тэгээ South Carolina-гийн их сургалт. Бэлтгэлээ гэд хэлсэн байна. Профайлаа солиод гараад ирлээ шүү. Тэгээ профайлаа солиод гараад ирсэн. Тэр би хаамаа яа гэдэг байгаа юм бэ? Янасыг санаж байна уу? Нэг амар хөгж гарч ирсэн шүү дээ. Би тэр инхиод нөгөө профайлаа солилцсон байхад нь харчаад Янас ямар байгаад нэг гоё гарч ирсэн шүү дээ. Нэг мэдсэн чинь нэг ийм амар гоё би яатаа болцсон. Үнэхээр гоё л.
Тэгээ дөрөвдөх баг нь тийм ээ. Ихиот тэгээд. Тэгээд ер нь бол сайн нөө энэ Монголд ирчээд явж байхдаа ийм нэвсгэр уцамс чи яваадсан болохоор ерөөсөө тэр бие хандрыг анзаараагүй байсан чинь сая яг нөгөө өмсгөлтэйгөө булчин сүнсний ялгараа гараад ирсэн байгааг харахад бол үнэхээр гоё яригчил. Тэгээ анх өөрөө нөгөө шүмжлэл эйгэх хүрчээсэн. Энэ хүмүүсээс туранхай байна те булчингийн мас авах хэрэгтэй, инг хэрэгтэй, тех хэрэгтэй гэл одоо хүмүүс янз бүрийн юм ярьжсэн. Тэгэхэд одоо яг тэр болгоны ялд гараад ирч одоо 4 жилийн өмнө тэгээд анх инсайд тоглолоо гэхэд тоглож эхэлтэй ихтэй гэж ярьжсэн. Одоо бол ингээ харахад би бас аюу гой задарч өгсөн байна. Гой системтэй бэлтгэлүүд хийсэн. Одоо ер нь бол тамирчны карьер ер нь бол ингэж дасгалжуулагч нар ингэж ярьдаг байхгүй. Огцом ингээ дэшээд гарч ирээд ингээ гараад ирсэн тамирчид эргээд буцаад уналтанд ороход аюу хурдан байдаг. Нэгсний огцом гарч ирээд огцом уншиж чинь гэсэн. Яг байгалийн бүгдлээд урт хугацаанд одоо нөгөө prime time урт хугацаанд үржих тамирчин бэлдгийг үл системтэйгээр шатаар тамирчны биеийг бий болгодог. Тэгэхээр ер нь бол яг ингэж 4 жилийн хугацаанд бэлтгэгдээд энэ бие хааг бүрдүүлээд ингээд энэ системд энэ том системд суралцаад явж байгаа тамирчны prime time урт үргэлжлэх магадлал өндөр. Тэгэхээр нөгөө огцом гарч ирээд огцом ундаг биш. Одоо ажуухан 100-аар дээшгээ өсөж байгаа гэж ер нь л харж байгаа майкийг бол. Тэгэхээр NC магадгүй NBA тоглохыг бид нар харахыг үгүйсэхгүй. Одоо тэр цаг харахад одоо хүлээглэлтэй 1 жилийн хугацаа байна. Гэхдээ одоо инхи одын үед бол энэ жил 23 таах тий. Он гараад 24 хүрчин. Би бол зүгээр шудраг үндийг л бодоод байна л да. Инхи одоос бид нар тэгэж амар том юм хүлээгээд хэрэггүй хаа. Ингэж NBA-д орохоо зориг тавиад NCAA-гийн 1-р дивишн тоглоо явж байгаа нөр их гоё. Зам жимийг гаргаж байгаа. NBA-гийн драфтд жил болгоно л одоо ингээд орох болов гэдэг хүлээлтийг тий Монгол улстай яриад хүлээж ин. Бид нар ингэж хүлээж байгаа юм чинь тэр аав нь ээж нь дасгалжуулагч нь их өдөр ямар төвшөнд хүлээж байгаа бол тий орохгүй байлаа гэд бидэнд яг ямар өртөй чи. Тий монголчуудад яг ямар ч өртөй чи. Дараагийнхаа залуучуудад тийшээ явах боломж биш үү гэдгийг маш гоё харуулдаг лөө. Би бол ингэж бодож байна. Шудраг хэлэхэд Аз тоглогч тий NBA-д Аз хэдэн тоглогч байгаа вэ? Азаас орж ирж байгаа 24 настай тоглогчийг яг авах уу? За би энэ тал дээр нэг мэдээлэл өгье. Аавна. Ер нь NBA-д орж байгаа Аз тоглогчид ихэвчлэн NC-ийн карьер буюу одоо их сургуулиа төгсчөөд ордог. Тэр нь өөрөө бас NBA-д бас ороход бэлэн болсон гэж үздэг юм билээ. Тийм учраас одоо та бүхний хамгийн сайн мэдчихэж Жеремилийн 24 настайдаа яг их сургуулаа төгсчөөд NCAA драфт гэсэн. Тэгээд NBA-д орж чадсан. Харвард их сургуулаас гэдэг шүү дээ. Тийм шүү дээ. Бас тэрнээжлэн Америк ч гэсэн зөвхөн Аз гэлтгүй Америк ч гэсэн их сургуулаа төгсчөөд орж байгаа тоглогч бас олон байдаг. Канад манадаас. Австралид нэрээс. Миний зүгээр хэлэх гээд байгаа хамгийн гол санаа нь бол орчч болно, орохгүй ч үж болно. Тэглийгэд манай нөгөө нэг ингээл чадахгүй байж чи юм нэ тэр. Үгүй бидэнд өргөө штэ. Тий. Ямар ч бидэнд ямар гоё боломж байгаа гэдгийг өстой хангалттай харуулчлаа энэ 4 жилийн хугацаанд тий одоо 4 дахь жилээ. Өөрийгөө ч гэсэн маш ихтэй ажиллаж байна. Инхий одоо баримтат киног үзсэн бол ямар их золиос гарч байгаа. Тэр хүч бүр ингээд бүр жоохносоо тий аавыгаа дагаад явцсан. Бараг тэр хүүхэд насны тэр гой тоглох завд зай байсан ч юм уу амар хэцүү басна. Тоглолдог байсан юм аа. Тоглолтын юм мэдгүй. Энд чинь нэг гэр бүл واخгүй юу? Тий. Нэг гэр бүлийн пашн тэр бүр амар явж байгаа шүү дээ энэ чинь. Тэгээ одоо гэр бүлээс араас нь тэгэл анд төхөд найз зөв тэгээ дээрээс сүүл рүү одоо бүх бүтэн монголчууд байна тий. Тэгэхээр инхий од NBA гэдэг энэ асар том өндөр босгон дээр орохгүйсэн ч гэсэн ямар нэгэн байдлаар Европын ч юм уу тий эсвэл Pan American ч юм уу томоохон л их тоглох хаа ер нь бол. Тийм, ер нь бол боломжууд нь бол нээлттэй. Одоо энэ манай Монголд ирж байгаа импорт тоглогч нар шиг л гэсэн үг шүү дээ. Энэ улс улсад ингээд тоглоод импортлоод яваад боломжтой л. Одоо тэгэхээр нөгөө шарваагч гэдэг юм уу, их оч гэдэг юм уу те. Энэ хай скул дээр Америкт очсон байсан шүү дээ. Тэгэхээр энэ NBA-д орох нэг юм шугам биш шүү дээ те. Одоо яавал те яаж бэлтгэх хэвээр яаж өөрийгөө бэлтгэх те. Эсвэл босоод хүчин зүйлүүдийг бол маш сайн одоо бараг мэдчихэж байгаа. Тэгэхээр дараагийн хүмүүст амар гоё менторуд болоод явж байгаа л гэж. Сая та нар 100 санаж нь шарваах нөгөө бараг 50 хүүхэдтэй нөө Америк явсан байсан шүү дээ. 40 хүүхэдтэй ч л. Тэгэхээр тэд нь нас магадгүй гарахыг үгүйсэхгүй тий. Тэгээ угаасаа бид нөгөө өмнө дээр рилээр мэдээлэл нэрвчэн тий. NBA драфт нэрээ өгөөд сонгогдно гэдэг магадлал нь өөрөө аянга одоо буухаас бага магадaltaй гэж.
100,000-ны нэг л юу гэлээ бас амар тоо гарч ирлээ. Тэгээ мань хүн чинь орох боломжтой байсан шүү дээ. Өөрөө татгалзаад. Милокогийн 57 дахь сонголт гэж нэг мэдээллүүд явж ирсэн те. Тэгээ яг л нөгөө нэг Жереми Линий замналаар л явсан л та. Ер нь их сургуулаа МБ ч гэсэн авахта тэр нь илүү зөв гэж боддог юм байна л да нөгөө. Системээ сурцсан. Би хаана төвлөрсөн. Яг Аазуудыг л тэгж бодд юм шиг миний бодлоор. Би хаана Аз шиг төвлөрсөн бус орных нэг те. Би хаана төвлөрөө системээ ойлгоод орж ирэхэд бэлэн те. Тэр хүүхдийг сургаж урт хугацаанд биш яг тэр тухайн ойр хэдэн жилүүдтэй маш үр дүнтэй ашиглая гэж бодож л авд юм шиг санагдсан шүү дээ. Наадхан дээр чи би бол бас яг чиний ярен дээр үлгөөд те өсгөөгийн ярен дээр үлгөөд авах юм бол Америкт те одоо нөгөө хар арьстай хүмүүс те биеийн хөгжил 16 7 18 таад бүр шал өөр төвшөнд байж идэг. Манай австралиудыг харж байгаа шүү дээ. Манай Азууд чинь тэр яг эдгэртэй адилхан одоо 1-р курстэй 17 8 таад NBA-д орох юм бол өстө жижигдэх гээд идэг учраас төгсөөд ирэхээр тэр 22 3 дээр нь бие бэлтрийн үед бэлэн болох магадaltaй гэж харж иж магадгүй те. Би бас тэгж боддог. За Тэгээ сонирхолтой хэлэхэд инхийн одын одоо орсон тоглох South Carolina сургуулийн одоо хамгийн том төлөөлөл гэж сонирхолтой Alex English гэж Denver Nuggets багийн Nuggets-ийн одоо домогт тоглож байгаа байхгүй. Тэр чинь одоо 8 удаагийн бүх одод scoring champion тэгэнгүүтээ одоо энэ сургуультаа болон Denver Nuggets багт дугаараа мөнхөлдсөн. Тийм домогт ирхэн байгаа. Тэгэхээр яг тэр сургууль бас сурж байгаа гэдэг талаас зүгээр сонирхолтой хэлж байгаа. За тэгэхээр инхий оддоо бас мэдээж эр хүлрэлт намж маш чухал үйлрэл. Энэ үйлрэлийн одоо статистик үзүүлэлтүүд болон хувийн амжилт мөн дээрээс нь багийн амжилтуудаас нь хамаарат MB цонгодох магадлал тэр хэмжээгээр өснө. Тэгэхээр инхий одынхаа шинэ үйлрэлт амжилт төсөө за өнгөрсөн жил Монгол ирээд яхад нэг асууж байгаад Монгол төрхөө гэсэн ямар зуурдах зорилгоо биелүүлэхийг хичээж явж байна гэсэн яг тэр зорилготой хүрээрэй гэж хүсмээр байна. Зорилгодоо хүрчээд Монголдоо ирэхгүйсэн ч ах вэ. Тэ? Тэгтээ нэг ингээд өөр байхгүй гэсээр нэл дотроо нэг сонгогчоосоо орчоосоо гэсэн бодол. Бид нар ч спортын салбарт ажиллаж байгаа учраас сонгогчоосоо гэд хүсэж байгаа сонгогдохгүй байлээ ч гэсэн нөх амар тэгж муулаад тахна. Муулах ямар ч ирэх байхгүй. Тэгээд мэдээд мэдээж тавсан харамаараа тий. Тэр бол айгүй гоё мэдрэмж. Мөн дээрээс нь бас MB цонгодод бас медиа маш чухал байдаг. Бас тухайн хүний нөгөө нэг хэр дэмжиж байгаа гэдэг нь чухал байдаг учраас манай монголчууд одоо энэ доор инхий одын Facebook болон Instagram хуудсуудыг гаргаад ирэн ялангуяа Instagram тий. Ялангуяа Instagram. Дагаад бас сургуулийнхын Instagram Facebook-ийг нас энэ дээр оруулаад тавьчих. Маш их дагаад дэмжиж комент өчээд чирээгээд өгөөрэй. Яагаад бас тэр чинь нөгөө нэг MB draft орж байгаа хүмүүс хэр одоо ийм хүмүүсийн хандлттай нэгдийг бас харах нь бас нэг шалгуур байдаг шүү хүмүүсээ. Тэгэхээр тэрэн дээр нь бас манайхан бас дэмжиж одоо. Тэр бол маш том дэмжлэг болно шүү гэж хэлмээр. Тэгээд нэг зүгээр гуйлт байна. Тэр шууд дамжуултан дээр тэр гадаадаар хэрэлдээд нэгийгээ муулаад идэх байлээ чи. Нэг бол монголоор хэрэлдээл явж байгаа нөгөө монгол тоглогчоо муулаад гадаа англиар өчөө хэрэлдээд их юм те. Яг өсгөөгийн хэлж байгаагаар магадгүй тэр комментийн тухайн сургууль нь хин нэг үг харж байгаа бол энэ монголчууд чинь дэмждэг хүмүүгээс харах ч юм уу мэдгүй харахгүй ч магадгүй л те. Гэхдээ муухай байхгүй тий. Маш гохоогүлэгч гохоо. Гэтэ одоо нэг монголоор бид нар шууд монголоор бичгээд одоо нэг автранслейт гэдэг юм гарчаад байгаа шүү дээ. Шууд англиар өөрлөлдөг. Тэр чи өвг нь гараад ирэхээр ойлголоо. За Дараагийн сэдв өсгөө гой танилцуулаад өгөөч. Физикал. Физик. За энэ маш гоё юм болоод байна. Бас бидний бас за анхнаас нь тайлбарлаад тэгэхэд Netflix-ийг бол одоо мэддэг хүмүүс байх те. Олон улсын стриминг үйлчилгээ маш олон шоу одоо контент үйлдвэрлэдэг. Одоо дэлхийн бараг номер 1 зах зээлийг хатгаж байгаа юм компани байгаа. За Netflix-с одоо Солонгостой хамтарсан Physical 100 гэдэг одоо reality show те. Одоо бие хүчний бэлдэр шалгас бие хүч гэж хүмүүс их ойлгодог. Гэхдээ яг үндэ үзэхээр бие хүч болон оюун ухаан, ахвал самбаа шаарддаг маш сонирхолтой контентэд Солонгос бүгдээр нь Солонгос улс зориулж одоо хийсэн. За энийх нь цоо шин үйлрэл нь өмнөх үйлрэл нь амжилттай болсон учраас цоо шин үйлрэлийн Physical Asia гэдэг. За Азийн 8 улсыг оролцуулсан бүрэлдэхүүнтэйгээр хийцэн байна. За энд нь одоо Австрали, Солонгос, Монгол, Таиланд тэргүүдээ 8 Филиппин зэрэг улсууд орсон бол Монголын бүрэлдэхүүнд орсон тамирчид нь албан ёсоор бус мөртлөө зарлагчж. За өмнө манайх мэдээлсэн Монгол улсын Арслан Орхон баяр орсон байх магадaltaй байна. За дээдлийн тамирчин Хан Цүрэн орсон байх магадaltaй байна гэсэн шоу мэдээллүүдийг хүргэжсэн бол за одоо яг албан ёсоор оролцох 6 тамирчныг танилцуулъя. Оролцох юм уу? Оролцсон. Бид нар л үзег байгаа. Бид л үзег учраас нэг зураг авалтын дээр нэлээдсэн явцсан биз. Манай зураг бол үр дүнгээ мэдчихсэн л байгаа л да. Тийм мэдсэн байгаа. Гэрээ янз бүрийн юмараа бол огт зарлахгүй гэдэг л гэрээтэй байгаа шүү дээ. Энэ зураг авалт нь өнгөрсөн 2 дугаар сард
болоод дууссан юм байлээ. Энэ 2 дугаар сард. Тэгээ бидний та бүхний хамгийн сайн мэдэх Мэне Бэккэ үндсэн хостоор оролцож бас энэ тэмцээнд оролцож байсан хүмүүсийн анхаарлыг бас татах. За Монгол улсаас оролцсон 6 маш сонирхолтой 6 тамирчин. Үнэхээр гоё. Би бүр харчаад юу вэ? Яаж яваад орсон юм бэ гэж бодоод. Яаж сонгосон юм бол гэдэг. За мэдээж бидний шоу мэдээлэл хүргэжсэнээр Монгол улсын арслан Орхон Баяр. Залуу арслан. Орхон Баяр оролцсон байна. За Монгол улсын волейболын үндэсний шишээ багийн тамирчин, дээдлэгийн тамирчин. За Хан Цүрэн байна. Хандаа гэдэг нөмөө сайн мэднэ. Хан Цүрэн байна оролцсон байна. За та бүхний хамгийн сайн мэдэх за Монголын Сагсан бөмбөгийн үндэсний шишээ багийн тамирчин, 3/3 шишээ багийн тамирчин Монх буюу Дөлгөн оролцсон байна. Азийн MVP 3/3 MVP. Яа Дөлгөөнийг оролцсон чинь бас нэг бид нар дийлдэх юм аах гэдэг шүү дээ. За тэгэхээр бас энэ тэмцээнд бас яаж оролцсон бол гэдэг нэг сонирхолтой байна. За жудо бүхийн төлөөллөөс жудо бүхөөс манай хасахтал. Хасахтал. Тэ 63 70 дээр үндэсний шишээ багийн тамирчин за олимпиадын аврах шалралт тэмцээнд манай дандаа манай одоо хүнд жингийн төлөөлөл болж одоо сүүлийн нүүр тахлаад байгаа те. Адис сүрэн маань оролцсон байна. За энэ дунд нас холимог тулааны та бүхний сайн мэдэх Mon FC Championship холбооны тулаанчдаас Монголоо төлөөлж оролцож байгаа маш олон тулаанууд амжилттай оролцож явж байгаа. Инх хөргөл маань орсон байна. Яа, инх хөргөлийг орсон гэж би бас шар ус болсон шүү харж байгаа. энэ гэхдээ нөгөө яг гоё мөрөөдлийн баг байна те. Гоёороо шүү. За тэгээд сүүлийн үн бас маш сонирхолтой. Монголын бодибилдинг фитнесийн бас тэмцээнүүд маш олон удаагийн авраг бас дэлхийн аврах шалралт тэмцээнд бас медаль хүртчихсэн. За хүмүүс бас уран нугараач гэдгээр нь маш сайн мэднэ те. Лав хүчээр оролцсон байна. Монгол Улсын гавьяа жүжигчдэн цолсыг саяхан авсан. Гэсэн ийм мөрөөдлийн 6 бүрэлдэхүүнтэй баг. Ёстой төрөл бүрийн хүмүүсийг сонгож те. Бас амар сонгож байгаа шүү. Ингээ харахаар нөгөө нэг бүх суурьтай, бүхий удамтай хүмүүсийг сонгосон юм шиг. Тэгээс ингээд би билдэр ингээд бодохоор бас гоё байгаа зү. Тийм ээ. Энд чинь гэхдээ зөвхөн ингээд хүмүүс би билдэргээ боддоор яг үзэхээр энэ чинь би билдэр оюун ухаан, авхаал самбаа, техник те тэр юмнуудыг чарцсан их гоё сонирхолтой контент байгаа. Тэгэхээр Netflix-т анх удаа Монгол хадмалтай гарах тэмцээ. Шоу. Физикал эш орж байна. Салбаруудыг энэ харахаар ер нь Монголын бүх спорт сонирхогч бүр бөөнөрөө ингээд төрөөд үзчихэр хэмжээний Тий. Хамгийн их фэнүүдтэй хүмүүс байгаа. За Орхон Баяр арслан те. Ойлгомжтой. Бас маш олон зүгээр ирчүүд бүх сонирхдаг гэдэг бол маш олон эмэгтэй бүх сонирхчдын краш. За Дөлгөө маш олон хизээч 3/3-ын сагсан бөмбөг тоглож байхдаа үснийх нь хэлбэр алдаад. Тэ үнэхээр өөрийгөө гоё авч явдаг Дөлгөөн байна. За Хан Цүрэн баг 200 гаруй мянган дагагчтай. Волейболын нэлийн том төлөөлөж байна. За энэ хөргөл бол ойлгомжтой те. Холимог тулааныхаа төрөлд бол маш олон хандлттай байна. Аз нэрээ хамгаалж байгаа тамирчин. За тэгэл ажаа сүрэн лавг орчроо ирвэл бас тухайн салбартаа нэлийн том бас л олон улсын хүмүүс олон улсын хүмүүс олон улстай таньж байгаа шүү дээ. Энэ юуныхын доотлын комментиг харлаа. Зарлагдсныхын доотлын. Тэгсэн ер нь яг нөгөө солонгосчууд л хөвчээд байгаа юм л та. Солонгос мэдээ байсан угаасаа. Хүүх монголчууд оролцож байгаа юм уу? Пүүх монголчууд үзээтэй байх та. Яа, монголчууд ихээр л эвгүй вэ шүү. Яа, монголчууд бараг л шалгарцсан байх та. Тэгснэ доор энэ Австрали юу гэж байгаа гэдэг тийм үү? Тэр нь орж байгаа юм нэ. Ер нь ийм юм бэлээ. Солонгосчууд манай Монгол бүхчүүд, Монгол эрчүүдийг аюу их өндөрөөр нэлт юм бэл. Тийм ээ. Суугын сан гэж ярьдаг гэсэн шүү. Тий, ер нь бол ингээд ер нь Монгол хүнийг аюу их гоё өндөрөөр үнэлдэг. Яг нөгөө сөрөг муу юм ингээд хэсэг байдаг. Гэхдээ ер нь солонгосчуудын монголчуудын хүнлэмж аюу өндөр түвшинд байд юм байлээ. Тэгээд тэр тусмаа ялангуяа энэ бүхчүүд Монгол бүхчүүдийг хараад үнэхээр одоо жинхэнэ ир хүн гэж юм байдаг нэг сая нэг YouTube дээр явсан солонгос монголчуудын талаарх нэг юм солонгос юун дээр контентн дээр доор нь бичсэн ингээд юу хүргэсэн нэг ютубер байсан байхгүй би тэрийг үзчихсэн. Тэгэхэд бол ер нь бол монголчуудыг тийм аюу гоё халуун дулаан сэтгэлтэй элгэмсэг тэгээ юм нь маш гоё юм нэвдүүтэй гаднаас нь харахад юм одоо юу жоох хэрцгий юм ширүү харагддаг ч гэсэндээ дотроо тийм байдгүй. За энэ монголчууд энэ солонгосын нэг нүүлгэлтийн салбарыг бадж гин одоо нуруунд дээр авч явж байгаа хүмүүс нэргээ тэгээ ер нь бол энэ биеийн хүч юм талтай ингээд ер нь бол монгол хүнийг үнэлэх үнэлэмж солонгосчуудад аюу өндөр байдаг юм билээ. Тэгэхээр одоо тэр physical 100 гэдэг энэ Asia шоунд солонгосоос ингээ гаралтай учраас ер нь бол монголчуудыг солонгосд аягүй их чир хийж байгаа. Тэгээ бас энэний нэг нөлөө нөгөө нэг контент биш нүүлгэлтэрлээ гээд контент яваад ер нь бол бас солонгос Монголыг аягүй гой сурчилж өгсөн контент байсан. Тэгээд яг тэр жилдээ Монголд ирсэн жуулчин та нэмэгцэн дэргээд топ байна гэсэн. Ер нь бол ингээд энэ бүхнээс харахад солонгосчууд монголчуудыг аягүй өндөр үнэлт юм бэл. Тэгэхээр ер нь
аюу гоё бас Харилцаа дэмжигч нь солонгосч гэсэн монголчуудыг аюу гоё дэмжих байх гэж би бодчих. Тэгэхээр энэ хүү шоу маань 10 дугаар сарын яг өдрөн тодорхойгүй 10 дугаар сард Netflix-ийн яг Alpha-сын хаягаар одоо цацагдана. Тэгээ та бүхэн Netflix-ийг ирэх хүсвэл надад холбогдор. Дундуур music гэдэг. Тэгээ манай спорт центрчдад энийг бол Заавал Өстө тасралтгүй 10 сард үзэх юмтай ихтэй байна. Тэгэхээр тэрнийг үзгээс өмнөөс үүдээд байвал физикал зуг нь үзчихгүй те ямар шоу юугаар явдаг. Ямар шоу форматаар явдаг. Сонирхолтой байл шүү. Нэг Reality тийм show. үзэхэд бол. Одоо яг энэ зүгээр холбоод гэхдээ жоохон дайли юм хэлчих. Яг Монголд нөгөө Монгол үндэсний уламжлалаар өрсөлдөөнөр хийж байгаа наадгай гэдэг Тийм ээ. шоу бас удахгүй гарах гэж бэлэн болцсон байгаа юм билээ шүү. Саяхан наадгай шоун дээр бол Эрдэнэт Miners багийн одоо эзэн Овны капитал холбоотой юм билээ тэр юун дээр шоун дээр. Тэгэхээр нөгөө яг тэр Азийн одоо энэ физикал 100 гэдэг юм уу те тэр бол ингээд интернэшнл түвшинд явж байна те. Монгол өв соёл юм харуулсан тийм бас шоу удахгүй гарах юм билээ. наадгаа гэсэн дээ. Тий. Тэр чинь бас нэг спортын биеийн хүчний учраас манайтай холбогдоод байгаа юм байна. Монгол хувилбар юм байна. Тийм Монгол хувилбар. Traditional маягийн хувилбар. За тэгээ өнөөдрийн хамгийн сүүлийн сэдэв болох боксing дэлхийн аврах шалгуур болох тэмцээний талаар ярих хэдүүлээ ярилцъя. Тэгээ энэ дээр бас ярилцах зүйлс дуртай тамирчид бас их байгаа. Юу болов ер нь одоо. За Одоо юу энийг ярихаас өмнө нэг мэдээлэгч. 2028 оны Олимпиад бокс хасагдана гэсэн мэдээлүүд их явсан. 28 онд бол бокс Олимпиад ордгоор орно тий. Орохоор болцсон. Тийм учраас одоо манай тамирчид одоо төв дэлхийн тэмцээнүүдэд оролцоор байгаа. За Яг тэр хасагдана гэдэг юу чинь бол ийм л юм байл л дээ. Шүүгчийн асуудлаас их болсон юм билээ. Энэ бол холбоо. Тий холбоо гурван бол асуудал шүүгчийн шүүгчийн асуудал. санхүү холбоо тэр авилга зөнд бид нар зөндөл ярьжсэн тийм. Тэгэхээр нөгөө зарим хүмүүс өмнө мэдэхгүй байгаа бол 28 оны Олимпиад бокс ордгоор оролцсноо. За яг энэ боксд оролцох одоо оноо цуглуул хамгийн чухал тэмцээн одоо World Boxing гэдэг холбооноос зохион байгуулж байгаа дэлхийн аврах шалгуурлах тэмцээн байгаа. Энэ нь яг одоо Англи улсын Ливерпул хотноо үргэлжилж байна. За Монгол улсаас эрэгтэй эмэгтэй нийтдээ 5-5 10 тамирчин оролцдог. Сая бүгдээр 7 тамирчин ихний тулаануудаа хийчлээ. За эхлээд энэс өмнө би нөгөө холбоог нь тайлбарлаад хэлчихье. Яг энэ юу холбоотойгоор World Boxing гэдэг. World Boxing гэдэг энэ холбоо нь яг энэ Олимпиад оролцох зорилготой шинээр байгуулагдсан олон улсын ингээд маш олон одоо орон орныг холбоотос бүрдэж ингэж одоо эвийн гэрэг гэх юм уу те нэгдсэн юм холбоо юм байна л та. Тэгээд гол зорилго нь боксыг олон улсад буюу одоо нэг олимпийн төрлийн одоо томоохон спортыг уналтанд орохоос сэргийлж буцаж сэргээн ингэж байгуулж энэ спорт олимпиад байх зайлшгүй байх ёстой спорт маш олон хүмүүс хичээлж байгаа гэдгийг харуулах зорилготойгоор байгуулагдсан ийм холбоо. За та бүхэн санаж байгаа бол өнгөрсөн жил World Boxing холбоос энэхүү тэмцээнээ манай Монгол улс зохион байгуулсан. Гэхдээ энэхүү тэмцээн бол эхний ээлжинд одоо нэг оноо цуглуулах маркаар цуглуулж ирсэн бол одоо энэ Англи улсад болж байгаа тэмцээн элит төвчний буюу маш өндөр чансаатай дэлхийн аврах шалгуурлах тэмцээн цогцож байгаа. За 7 тамирчнаас манай 5 тамирчин эхний шатаа амжилтад авчлаа. За нэрийн дуртай юм бол 51 кг хэмжээнд мөнгөн саран, за 70 кг хэмжээнд бэмбэрдэн, за 60 кг хэмжээнд лунда, за 55 кг хэмжээнд бэлгүн сайхан, 57 кг хэмжээнд инх жаргалнаар эхний шатаа амжилтад авчлаа. За харамстай нөнөө өглөөхөн манай инх жаргал маань 2 дахь тулаанаа хийгээд Колумбийн бас нэг хүчтэй өрсөлдөж эсрэг тулдаад ялагдуулъя тэмцээний өндөрлүүлжлээ. За инх жаргалын хувьд бол та бүхэн мэдэх өнгөрсөн олимпиар манай Монголын эмэгтэй бокс байгааг түүхэнд байгаагүй амжилтыг үзүүлж шигшээ 8 шалгарсан. Маш одоо өндөр амжилтад оролцсон. Бүр медалийн төлөөч тоглох боломжтой байсан гэж ярьжсэн. Тамирчин маань харамсдаар өндөрсөн байна. За харин тэмцээний өндөрлүүлсэн 2 тамирчин байна. Намуна, Мишелт нар тэмцээний харамсдаар эхний шатаар өндөрлүүлсэн байна. За харин өнөөдрөөс эхлээд 9 сарын 8-наас эхлээд манай Исүгэн, Алтан цэцэг, Баттулга нар эхний одоо тулаануудаа хийхээр зэхэд байна. За эдгээр тамирчдын хувьд эхний шатанда нөгөө бид нар ярьдаг те оноолт нөгөө нэг гоц мөргөн гэдэг гоц мөргцөн шигшээ шууд 16-аа шалгарсан байгаа. За тэгэхээр тэрнийхээ дараах шатуудыг чансаа өндөртэй болохоор тэгээд гоц мөргөө авчиж байгаа. Эсвэг тэр чинь Азийн наад мадан дээр бас медаль авсан шүү дээ. том байсан шүү. Том нэр шүү. Манай боксинг түүхэнд бол тий. Монгол улсад зохиогдож ирсэн яг энэ тэмцээн ижилхэн баггүй. Манайхаас маш олон медаль авсан. Бараг 4-5 медаль авчлаа. Тэгэхээр бас одоо энэ Англид болж байгаа тэмцээнээс медаль авахыг үгүйсэхгүй. Гэхдээ оролцогчдын нөгөө чансаа нь өндөр байгаа даа. Оноо олох олимпийн зэрэглээ оноо олох нэг тэмцээн учраас. Тэгэхээр одоо үлдсэн одоо манай энэ 7 тамирчин байна. Хичээгээрээ тэгээ бас та бүхэн бас шуурхай мэдээллүүдийг манай Эм спорт цаг юм байна.
пэйжүүд болон бас манай вебсайтуудаас авах боломжтой. Бид Аппликейшнээс аваарай. тийм аппликейшнс байнга мэдээлэл тавьж байгаа болно. За өнгөрсөн 2 олимп 2024 оны олимп те дэлхийн боксийн холбоо бол зохион байгуулаагүй. Олимпийн дэлхийн одоо нөгөө олимпийн орно шүү дээ. Зохион байгуулсан. Нөгөө асуудлаас те одоо нөгөө боксийн явуулгаас шалтгаалаад. Тэгэх юм бол одоо нөгөө олон улсууд нь өөрсдөө нэгдээд энэ холбоогоо байгуулад дараагийн магадгүй 28 онд тухайн олимпийн төрлийн спортын зохион байгуулалтыг өөрсдөө хариуцах байгаа юм шиг байна. Бид нар нөгөө 24 оны бокс дээр ярьж исэн те ямар асуудлууд ярьсан бэ гэхээр дэлхийн боксийн холбоо нэг дүрмтэй олимпийн одоо бокс нь болохоор нэг дүрмтэй явж исэн. Тэгээд нөгөө нэг энэ нөгөө асуудлууд гарсан шүү дээ. Эрэгтэй эмэгтэй гэдэг асуудлууд гарч исэн те. Боксийн манай Монголын боксийн одоо нөгөө үе үеийн том амжилтууд нь шүү дээ. Дэлхийн аварга, олимпийн аварга, мөнгө зөндөө гоё амжилттай. 24 оны хувьд бол манай эрэгтэй нэг ч тамирч олимпиад ороогүй. Тэ? 2 эмэгтэй тамирч. 2 эмэгтэй тамирч. Хэсүүгийн их чаргал 2 орлоо. Хэсүүгийн их чаргал. Тэгэхээр одоо яг олимпийн 28 оны Лос Анжелесын олимпийн цикл эхэлсэн үеж байгаа учраас энэ тэмцээнүүд маань бас их чухал те. Тэгэхээр оролцоо бас өндөртэй 5-5 гэдэг чинь 10 тамирч ороо явж байгаа. Оноогоо цуглуулад бидний топ төрлүүдийн нэг учраас 28 оны олимпиад бас олон тамирч харахыг хүсэж байна. Тэгэхээр боксчтойгоо бол маш сайн дэмжээрэй гэж хүсье. Яа 24 оны олимп харамсмаар юм болсон шүү. Ялангуяа тэр ирэх олох тэр 3 ирэх олох байсан тэмцээн нэг ирэхийг манайх оролцож чадаагүй. Тэр бол бүр арай нэрээ тэр үед тэр үнэхээр харамсмаар. Бүр ингээд сонсчоод өстө чихэнд ичхийхүү. Тийм яг уурчсан. Тэр яг юу болсон бэ гэхээр тамирчдынхаа мэдүүлгийг холбооны нарийн бичиг нь өгөөгүй гэдэг асуудал явж байгаа байхгүй. Тэр нь яг юу гэсэн үг юм бэ? Тэр мэдүүлэг өгөхдөө 2 удаа мэдүүлэг авдیں۔ Тэмцээн зохион байгуулагч. Эхлээд тоо мэдүүлэг гэж авдیں۔ Энэ ер нь хідэн тамирчин танахаас оролцох төлөвтэй байна гэдгийг урьдчилсан байдлаар тоо мэдүүлэг авдаг. Дараа нь нэр мэдүүлэг авдаг. Яг тэр нь бол ингээд бүр ингээд хугацаа бүр нэлээд зайтай. Зарим юунууд дээр тэмцээнүүд бол ингээд бүр жилийн өмнө тоо мэдүүлгийг аваад тэмцээн зөвхөлөөр 3 сарын өмнө ч юм нэр мэдүүлгийг авдаг байхгүй. Янз бүр яг тэр тэмцээн болгоноос хамаарат. Тэгэхэд тоо мэдүүлгийг явуулаад нэр мэдүүлэг аль аль нь яваагүй байхгүй. Наа чи бол тухайн үед бол ийм л юм болсон юм гэж сонссон. Одоо тэрнээсээ ч болоод тухайн үеийн боксийн холбооны удирдлагыг солигдоод Сэрдом Гавьят боксийн холбооны ерхий нарийн бичиг болсон байсан. За мэдүүлгээ явуулаагүй. За юу? Явуулаагүй. Тэмцээнд оролцохгүй болчихж байгаа. Тэрийн холбооны тухайн үеийн нарийн бичиг нь мэдчихсэн. Хэрнээ. Гэхдээ тамирчдаа явуулсан. Нисцэн, очицсан. Тий. Очичоод тэмцээнд орох гэсэн чинь манай мэдүүлэг байхгүй. Алдаагаа нуу. Үгүй нэрээ угаасаа очиод баригдахын хооронд тий Монгол аргаар хэрэглэх гэжсэн юм очсон юм чи оруулчнаа гэж бодсон юм уу тий. Тэгэд зардал гаргах хэрэг байсан ч нэг хөвсөглөөс хотод ороод тэмцээнд орох чинь за холоос ирсэн юм чи оруулцдаг шиг. Тэгэж бодсон. Тэр бол арай тий. Тэгээ тэрнээс болж манай одоо яг эд үе дээр явж байгаа маш олон боксч маш амар харамссан шүү дээ. Магадгүй тэндээс эрхээ авахч байсан юм лүү те. Одоо ингээд зарим хүмүүс маань энэ мэдээллийг мдээгүй байсан биш магадгүй те. Тэгээд нөгөө эмэгтэй 2 боксчин, эрэгтэй боксчин ганц ч олимпиад ороогүй. Магадгүй тэр бас нэг том хүчин зүйлэнд байсан шүү. Тэрнээс биш манай боксч одоо муудаа ч юм уу те. Яг эрхээ аваагүй. Энийг бол одоо тамирчид маань эрхээ авч чадаагүй гэдэг нэг өнцөг байгаа л энэ дээр бас нэг тэмцээнд нь орох боломжоо бид нар алдсан шүү гэдэг бас нэг өмгөөлөх нэг өнцөг бол байгаа шүү те тамирчдын талаас. Тэгэхээр яг энэ өнгөрсөн одоо энэ том алдааныг татахгүйгээр одоо ирэх одоо элийн олимпиад оролцохын төлөө маш одоо чухал оноо цуглуулах тэмцээнд манай тамирч байна одоо өрсөлдөж байна. Тэгэхээр энэ тамирчдаас төлөө амжилт хүсье. Одоо 7 тамирчин цаашаа өрсөлдөөд шалгараад ирэхүүдээ одоо медаль хүртэхийн сацуу бас эрхийнхээ оноог бас ахиулаад явах хаа гэж байна. Тэгээ одоо монголчуудын хувьд хамгийн том одоо амжилт үзүүлсэн төрлүүдийн нэг шүү дээ. Тийм учраас яг дараагийн бас тэмцээнүүд дээр ийм зүйл битээ давтагдаасаа гэж бас хувьдаа хүсэж байна те. Яг бокс бол үе үедээ бас гоё л доо. Олимпиас хүрэл авч ирсэн манай баяр сайхан Гавьятын те 92 оны Барселоног олимпиас баг ганцхан медальтай ирлүүд дээ манайч тэрийг авч ирсэн. Санагдчих энэ ондрог бол Олимпиас хамгийн анхны алтан медаль гэж ярьж байгаа тийм. Яг тухайн олимп дээр бол 2 алтан медаль авсан. Авсан өдрөөр тэмцээн чинь
За Тий, боксын босон дөрвөлж зохион удаа ингээд явдаг болохоос шиг хоёр гавьят мань хөдөлмөрийн Баатар мань хоёулаа алт авч байсан. Яг го цаг өдрийн хувьд бол анхных болж таарад байгаа тий Бадрууган гавьятын хувьд. Бадрууган гавьятын тэр нэг 2007 оны Чикагогийн дэлхийн аварга тэр мөнгө авчаад тэгээд тэр та нар санаж байна уу? 7 онд дэлхийн аваргаас мөнгө авдаг байхгүй юу? Тэгсэн чи тэрэн дээр бол нэг жоохон лойр орцсон гэж ярьдаг. Тэгээд 8 оны Бээжингийн Олимпиадаар Бадрууган гавьятыг ирэхэд бол олон улсын аналистууд бүгдээрээ за энэ бол алт авна гэж ярьж ирсэн гэж. Тэгээд тухайн үед бол ингээд шоу мэдээлнүүд дээр ингээд сонсож байгаа шүү дээ спортын өрөөлийнхнээс сонссон ч үгүй эргээд дараа нь сонссон юмнуудаас харахад бол за бүгдийн илт зодж байгаа л авахгүй л ойрхон яваадаг бол болохгүй мэн гэд. Тухайн үед та нар санаж байгаа бол цохоор оноо тоолдог тийм. Дөрвөн талын шүүгчнэр оноо зэрэг дараад оноо тоолдог. Яг тэр тэмцээн дээр бол 2008 оны Бээжингийн Олимпиадаар за бараг бүгдийн 10-аас дээш оноогоор илт ерөөс ойрхон явахгүй тул зоцоргоод дуусчихсан. Олон гоё тамирчид байсан. Одоо хамгийн сүүлд бол Локи ятхан далаа тийм. Жишээний зөндөө олон боксчд байгаа. Тэгэхээр бас 28 оны Элигийн Олимпиадаар боксын төрлөөрөө бид нар бол хүлээлт бол маш өндөр байгаа зөвхөн хувь хүний хувьд бол. Манай Монголын гавьяа тамирчин Цэндэ маань Цэндотор маань бас мэрэгжлийн тулааны ээлж тулаанаас энэ 9 дугаар сард бас Америк нөхцөлд игээр зарлагдсан байлээ. За одоогийн байдлаар өрсөлдөгч нь бол тодорхойгүй юмсан тулааны топ болон Цэндотор өөрөө оролцсон гэдэг бол мэдэгдсэн байлээ. Тэгэхээр бас боксер спортороос дэлхийд бүр одоо өндөр амжилттай явж байгаа маань Цэндэ маань нэг чалагдaltaгүй явж байгаа 13 дараалцсан байгаа. Тэр тулаан амжилтаас үргэлжлүүлээсээ бас та бүхээс эм спортсоо даагаад байж хаад бол бас тулааны топ болон мэдээлэл ямар тамирчтай цагаалцгаа хөргөнэ. За өөр ярилцах сэдв бол бас ч нөө. За энэ эх 7 хоногт 9 дугаар сарын 13-наас Загреб хотно одоо бас манай Монголын топ одоо спорттой чөлөөт бүхийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээн болох ч байгаа. Манай Монголын шгшээ багийнхан ямар тамирчин тодорцсон одоо өнөө маргаашгүй баг нисэх баг. За дуудлааны Азийн цомын тэмцээн амжилттай болж өндөрч дууссан байна. За энэ тэмцээнд манай эрэгтэй элит ангилал Болор Эрдэнэ маань төрүүлж цом хүртсэн байна. Тэгээ баяр үргээ энэ бас олон улсын тэмцээн Монгол зохион байгуулагчийн дуудлааны Азийн цомын тэмцээн. За энэ тэмцээнд ерөнхийдөө бас 5-аас 6 улсын тамирчид Сингапур нэгээ бас олон улсын тамирчид дээр оролцсон сонирхогч болон элит английн төрлөөр амжилттай зохион байгуулалт өндөрсөн байна. Тэгээд цом хүртсэн Болор Эрдэнэдээ амжилтсан дугуй спортын мастер дугуй спортын тамирчин. Одоо та бүхэн өмнө санаж байгаа бол Азийн аварга шалралт тэмцээнд манай инх чаргал 2014 онд дугуй одоо спортын төрлөөр Азийн аварга хүртэж ирсэн. Инх чаргал маань өөр усан сэлтийн тамирчин байсан анх. Тэгээд дараа нь дугуй руу ороод дугуй спорт руу ороод триатлоноор хичээлж жагаад дугуй спорт руу ороод тэгээд дугуй спортоор 14 онд Азийн аварга хүртэж ирсэн. Тэгээ ер нь бол бас энэ дуудлан болон триатлоны спортод дугуйчд маань бас өндөр амжилттай оролцдог. Тэгээд эндээсээ шилжээд одоо дугуур ороод манай их чаргал манай мэт Азийн аварганд хүрчихсэн. Миний хамгийн хэцүү гэж боддог спортч нь дуудлан. Дуудлан гэхээсээ триатлон бол дуудлан ч нөгөө гүйлт дугуй. Бас байж болж идэг гүгээс дугуунаад. Триатлон ч сэлээд дугуунаад гүгээд яа хэцүү. Тэр чинь Iron Man гэдэг байгаа шүү дээ. Тэр чинь дээрээ гээд жинхэнэ 5 төрөл үйж шүү дээ. Нөгөө пентатлон гэдэг бас байгаа. буудлага ороод нэг нь юу ордог лээ 5 төрөл. Хэцүү бэл. Ер нь бол энэ бол тэсэр төвчээрийн хязгаарыг шалгадаг. Тэгээд ер нь триатлон за энэ дээр нөгөө Iron Man хагас Iron Man-д бол кроссфитийн зарим тэмцээнүүдийг харахаар одоо functional fitness элементүүд ингээ орчдөг шүү дээ. Functional fitness ер нь бас триатлонтой яг адилхан зэрэгэлдээ хөгжиж байгаа бас энэ тэсэр төвчээрийг шалгадаг юм юу болоод явчихж байгаа. Тэгэхээр дараагийн дугааруудад магадгүй кроссфитийг бас илүү хэдүүлээ ярилцах цаг гарах байгаа. За дугаар болгоны төгсгөлд хэрвээ гэдэг болон нэг зэв муухай хортой асуугаад байгаа юм да. Тэгээд энэ удаа болохоор би зүгээр сонирхолтой байдлаар та хэдээс нэг асуултсан байгаа. Хэрвээ та гурав яг одоогийн байдлаар яг одоогийн одоо өнөө цагт дээдлийн тамирчдаас заяа нэг Монгол тоглогч болон нэг легоноор тоглогчоор бага бүрдүүлгээвэл хин хэнийг сонгох вэ? Сагс юм уу? Сагс мөмөг. Нэг Монгол тоглогч нэг юу 2-2 үзэх юм уу те? Үгүй бага босгох суур хоёр тоглогчтой бүрдүүлэх юм. Ямар хоёр хүн байгаа гэд болох шүү дээ. Тийм ямар голомгүй те. Суурэ бүрдүүлэх одоо нөгөө бүх цаг үеийн импорт үстэй. Үгүй яг одоо өнөө цаг юм. Яг өнөө цаг юм уу?
Одоо сүүлийн 3 жил гээд Бэлдсэн авч байгаа. л та тий. Сүүлийн 3 жил үү? Тий. Тэгвэл ойлгомжтой. Cousins бэлгүй хоёр би бол. Том юу? Касенса сонгоц тий. Бага босох гээд байгаа шүү дээ. Баг босно гэдэг чинь уртаа харахгүй юм уу? Яг одоогоор юм уу? Тийм шүү дээ. За Яг одоогоор юм уу те? Уртаа хараад баг босох гээд байгаа чинь. Тийм шүү. За гос. Тэгвэл байж. Тэр чи танах чи баг ах юм. Би Cousins аавна. Таад бодож чинь те. Цаг юу гэж хэлэх гэж байна? бүгд л бодож байна. Чи өөрөө юу гэж бодож байна? За би бол бэлэн байна. За хань бэлэн байгаа чи ярьж байгаа. Би Ям Миллерийг кадратаа. Яг гэвэл кадра бол яг Монгол тоглогч нарын самбарын байралд бол маш гоё одоо уяатан тоглолтод тоглогч шүү дээ. Тэгээ хажууд нь яг өөрөө тоглолттой хажуудгаа тоглох боломжтой холбогчийг ур чадвартай байна. Би ер нь юугаа бодоод байгаа. Би Cousins Эрдэнэ цогт хоёрыг авах юм шүү дээ. Юу н бодсон аа чи Монгол тоглогч. За тэгээд харъя. Шалтгаан. Юу өнөө цагийн Монголын номер 1 дэлхийн иржсэнүүдээс номер 1 хоёр л шүү дээ. За би шууд сонголтоо хийчлээ дээ. Болор Эрдэнэ Веслерийг. Ур чугамд. Ваа. Сонирхолтой тий. Яг төвөн тэгээд олдох уу? Тэгэл Монгол төвөдөл танд олдсон шүү дээ. Хоёр импорттай гэж бодлоо. Ахаад Азаас авч Ага бодлоо. босгоно гэж үсттэй тий. Босон шүү дээ. Тийм би бол Болко бол 20 эдтэй. Весли чинь бас нэг 26-тай. Босон ш 5 жил та нартай бол үзэн шүү гэдэг. За миний хувьд болохоор сая бодож сууж байгаа л. Уугаг жижиг. тий жижигийг холбогчийн байрал дээр нэг хоёр дээр ер нь бол аль аль та ур чадвартай гэдэг утгаар нь яваад. За импорт дээр нэлээл эргэлзэж чинь да. Эртэн чулуунд авахгүй. Үгүй ерөнчлөө нэг ахгүй. Арих болтой юм. Моос байж болж тоолборт байж болж. Тоолборт. Ер нь тоолборт юм биш үү? Уугаа талбар. Ууга тоолборт хоёр байхад бол бас л манай Монголд яг дутагддаг хоёр байр л те. Нэг бол нь 5. Гэхдээ тоолбор 5 биш. Ер нь бол яг үндсэн байр нь 3 5 4 баггүй. Тийм Гэтэ манай Монголын лигт бол 5 дээр бас л NBA 2K тоглолдог шиг яг саяныхаа тоглогчдыг аваад тоглолоо сонирхолтой юм тий. Чи энэ хоёр гэлээ. Би Ям Миллер кадра хоёр шүү дээ. Амжиггүй. Тэгээ ядах. маргая гэдэг. За, үзэгч та бүхэн ч гэсэн энэ асуултанд бас хариулаад дор хариулаад дор коммент дээр бас үлдээгээрэй гэж хүсье. Тэгээд энэ удаагийн дугаар энэ түрээд өндөрлж байна. Weekly Baza 7 хоног бүрийн Мягмар гарагийн 19 цагаас та бүхэнд хүрэх байгаа. Тэгээд дараагийн дугаар дуусчлаа. Түр баяр та. Баярлалаа.